Хорим өдрөг үзэгчдэ 25 дугаар сувг телевизийн цаг уу юул явдлын гарц хэлэлцүүлэх энэ удаагийн дугаараа үзэгч та бүхэд өргөн барихад бэлэн болж байна. За бидний өнөөдрийн хэлэлцэх сэдв бол яг одоо улс төрийн хүрээнд маш халуун яриа үүсгэж байгаа. За үндсэн хуулийн өөрчлөлт хүний дан гарч байгаа сонгуулийн холимог систем. За тэр дундаа гишүүдийн тоо хэд байх вэ гэсэн асуултын хариултыг за нэр бүхэд зочдынхаа хамтаар олъё гэж шийдсэн юм а. За ингээд хилцүүлгийн урилгыг хүлээж авч ирсэн та бүхэнд баярлалаа. За зарим гиш одоо оролцоо зочдын хүмүүс баг манай хилцүүлэгт хідэнтэй одоо ирсэн. Танил болсон ирэхмүүд бол байна. За тэгээд би та бүхэнд одоо танилцуулах нь бараг илүүц байх. Тэг мэдээж хилцүүлэг явж явах хугацаанд бол ингээд яг асуултандаа би таадаг бас нэг давхар бас танилцуулаад явна. За өнөөдөр яг хилцүүлгийн гол сэдв бол бид түр хэлсэнтэй энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг даган гарч байгаа энэ сэдвүүдийг одоо та дөрөвтөө ярилцъя гэж байгаа. За тэгэхээр ажлын хэсэг бол гараад энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг бол хийх нь зүйтэй гэж одоо санал нэгдсэн. За миний ойлгож байгаа бол бараг энэ улсын баяр наадмаас өмнө нь ер нь үндсэн хуулиндээ өөрчлөлт оруулад за эрх чөлөөний сонгуулийн одоо тогтолцоог холимог системээр явуулаа. За тэр дундаа гишүүдийн одоо энэ 76 гэж байгаа тоог бол нэмэгс дээр бол ер нь санал нэгдсэн шиг болоо. Гэтэ яг 152 руу 126 юу 108 гэдгээр наслаг маргаантай байх шиг байна. Ер нь явж дундаа бараг 126 тал бууж ах шиг байна. За тэгэхээр яг улсын хурлаа одоо гишүүнээр ажиллаж байгаа. Яг энэ одоо эрх баригч намын гишүүний хувьд ер нь яг энэ сүүлийн үеийн нэг мэдээлэл таныг товчхон базаад нь өгчөөч. За тэгэхээр заяун дөрөнд бас энэ хүү гарц хэлцүүлэг нэвтрүүлэгт өрсөнд бас талархлаа илэрхийлээ. Тэгээ нীলээ сайхан ярилцлага болох гэж бодож байна. За ямар ч байсан та бүхэн бас харсаа улсын хурлын чуулган сая 5 дахь өдөр хурлдсан. За энэ чуулганаар бол урд өмнө 152 гэж байсан бол одоо 126 гэсэн ийм тоогоор бол орж ирсэн. За тэгээд 76-г нь бол мажоритар хэлбэрээр сонгоно. За 50-ыг нь бол пропорционал юу одоо холимог юугаар пропорционалаар гэх үндсэндээ бол холимог тогтолцоод нийт 126 гишүүн нэг танхим тавина гэсэн ийм хөлбөр орж ирсэн баг. За өнөөдрийн хилцүүлэгт парламентын 3 дахь хүчин болсон хүн намын төлөөлөл ирсэн байна. Тэгэд олон нийтийн дунд нэг ийм яриа гараад байна л та. Энэ зөвхөн миний одоо бодол биш шүү. Хүн намынхан уулын парламент идэвхтэй сөрөг хүчин байх ёстой байтал одоо энэ ардын нам гэдэг юм арлс намын одоо энэ гаргаад байгаа гишүүдийн тоог одоо ер нь нэмээ гэдэг ч юм уу энэ холимог системтэй явъя гэдэг бол дэмжиж байгаа. Харж байгаа байдлаар дор чанд боловч яг үүнд одоо намд нь багчаа өдөрцөн залуучууд бол их дэмжиж байгаа гэсэн юм яриад байна л да. Энэ дээр та ямар байр суурьтай вэ? Тийм ээ. Ер нь бид нар дэмжиж байгаа. Юу вэ гэхээр энэ яг шууд гишүүдийн тоо 152 126-ыг ярих бол маш өрөөсгөл. Эхлээд ер нь энэ асуудал яагаад гасч ирсэн гэдгээс нь эхлэх хэрэгтэй л дээ. Ер нь энэ өнгөрсөн 30 жилийн хугацаанд монголчууд байна. Ингээд арчилсан нийгмийг тогтоогоо явлаа. Тэгээд одоо бол яг үндэ бол монголчуудын амжиргаа ирээ гацчлаа шүү дээ. Дотоодын нийт төгтгөн сүүлийн 4-5 жил нэг 14-15 тэрбум Америк доллар дор очин гаццсан ингэсэн. Тэгээ яах юм гэхэлэр тогтолцоогоо өөрчилж үзье. Ердөө үндсэн сэдв нь бол энэ дээр. За тэгээ яаж өөрчлөх юм бэ гэхэлэр энэ 76 маш их хэрэгцээ нэг дахин давтаж яриад байх. Ингээд жижиг байхлаар чин гişүүд чин тойрог руугаа төсвөө хуваалцаад ерөөсөө үндэсний хэмжээний бүтээн байгуулалт явахгүй байна. Энэ аж үйлдвэржүүлэлтийг дэмжиж гэж ярьдаг ч гэсэн болохгүй байна. Бүсчилсэн хөгжил болох явахгүй байна гэдэг. Энэ бүх асуудал нь тогтолцоонд байгаа юм байна. Ялангуяа сонгуулийн тогтолцоо буюу энэ улс даяараа сонгогддог гişүүд байж ийж энэ асуудлыг ярих юм байна гэдэг. Үндсэндээ энэ. За тэгээд тэгэхээр одоо байгаа сонгуулийн хуулиар бол одоо байгаа 76 дээр 38 гэж 50-50-аар тогтолцоогоо өөрчлөө гэдэг ийм санал орж ирсэн. Энийг ч гэсэн дэмжиж ирсэн. Харин ингээ орох юм бол одоо байгаа 76 буюу энэ орон нутгийн төлөөлөл иргэд шууд сонгож байгаа энэ төлөөлөл буурах гэдэг. Тэгэхээр заавал яагаад үнийг буулгах ёстой гэж тэгвэл тэр орон даяар сонгогдсон хүмүүсийн тоогийн адилхан тоогоор нэмчээ гэдэг энэ санаа. Тэгэхээр ерөөсө 76 байсан 2 дахин нэмээд 152 болгочихё. Тэгэхээр энэ тоондоо бол биш. Одоо 126 гэж байгаа бол ер нь бол манай намын байр суурь бол 50% болгосноо 50% мажирна. Энийг задлаад ярина тий. Анхны үндсэн хуулийг бол бас үлгэдсэн хүмүүсийн нэг улсын баг хурлын гишүүн, ардын хурлын депутат гэдэг та бол байгаа. Гэтэл би таны ганцаар гэж харахгүй байгаа. Ягаад гэхээр сүүлийн одоо нэг сар орчмын хугацаанд таны яг нэг хэсэг бүлэг энэ ардын хурлын депутат байсан үндсэн хуулийг үлгэдсэн хүмүүс нэг юм цул болоод мэдэгдэл гаргаж янаас өөртөө байр суурийг гаргаж ирж байгаа шүү гэн. За өнгөрч байгаа даваагаар 100 мэдээ сонирн бол өөр бас энэ олон нийтийн мэдээлэл хэрэгслээр та нарын мэдэгдэл гарлаа л да. Та нарын мэдээллийн гол зорилгыг юу юм бэ? Тэгэхээр юуны өмнө 25 дугаар телевиз хамт болон баяр хүргэе. Сайн үндсэн хуулийн төслийн хэрэгжүүлгийн явцад одоо олон нийтийн мэдээллийн хэрэгсэл үндсэндээ хаалттай, өөр үзэл бодолтой, өөр тийм хүмүүсийг бол ярилцахгүй байгаа. Хамгийн анхных нь одоо
хана хүлээж авч хариулж байна. Бид нөр татвар төлөгчдийн мөнгөөр сан хөвчдөг үндэсний олон нийтийн төлөөс одоо хүсэл хөргүүлээд 178 хонь шин. Огт одоо хүлээж авахгүй байгаа. Тэгэхээр энэ хана юу гэж хэлдэг юм? Ерөөсөө огт хариу өгөхгүй байгаа. Тэгээд одоо би бол энийг энэ Монгол Улсын Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгмийн тухай хуулийн дээр заасан байгаа л да. Олон нийтийн байгууллага иргэдийн оролцоог санал бодлоо төлөөтэй илэрхийлэх боломжийг хангаж өгнө гэж. Тэгэхээр хаач чад байгаа. Тэгээд ийм нөхцөлд энэ үндсэн хуулийн хэрэгцүүлэг явж байгаа бол харамсаж байгаа. Тэгэхээр манай үндсэн хууль тогтоогчтой холбоо бол үндсэн хуулинд өөрчлөлт оруулахгүй гэж тэмцдэг тийм усуд биш. Үндсэн хуулинд өөрчлөлтийг оруулах ёстой. Оруулахдаа улс орныхоо төр нийгэм улс төр эдийн засаг ард түмнийхээ наад хэмжээл энэ бүхэнд дорвитой нөлөө үзүүлэх хэмжээний тийм өөрчлөлтийг оруулах зүйтэй гэж үздэг. Бид нөр хүн одоо төслөө бол одоо төрийн өргөн дөрөлт өргөн барьсан гол зарчим бол хоёр танхимтай парламент байя тийм ээ. Хоёр танхимтай хяналттай парламенттэй болъё. Монгол улс байсан одоо энэ урд тахтлизм үед хоёр танхимтай хоёр шаттай парламент байсан. 1992 онд хоёр танхимтай парламенттэй байсан. Ийм парламенттэй болъё гэсэн ийм зарчмын саналыг бид одоо өгсөн байгаа. Бүх удирдлагууд одоо төр ерөнхий сайд, ерөнхий эгч улсын их хурлын дарга тэгээд намын бүлгийн дарга гэдэг нь усуд хөргүүлсэн гэж алийг хүлээж авахгүй байгаа. За, мэдээллийн гол санаа бол хэлсэн бол одоо үндсэн хуулиндаа үндсэн хуулийн төслийн хэрэгцүүлгийг үндсэн хуулийн төсөл батлах энэ үйл явцаа үндсэн хуулиндаа нийцүүлье. Яах гэж зөвлөлт санал асуулга явуулсан юм бэ сая? Төсөл татвар төлөгчдийн мөнгөөр зарж ийж энэ яасан бэ гэвэл 22 асуулт асуусан. Одоо зөвлөлт санал асуулт оролцогчтой бас. А нэг нь эсэргүүцсэн. Тэр бусдын дэмжсэн тэр зөвлөлт санал асуулт. Тэр юуг нь эсэргүүцсэн бэ гэвэл үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт хийсэн найруулга хийхүүгүй юу гэдэг ийг л тэр зөвлөлт санал асуулт оролцогч дэмжээгүй. Гэтэл дэмжээгүй ганц асуудлыг үндсэн хуулинд оруулах гэж. За. Яваад байдаг. Бусдын дэмжсэн 21 асуудлын талаар бол юу ч хийгээгүй. За энийг заатлаад хэдүүлээ одоо ард нь ярина. За. За та бол бизнес эрхлэгчээс гадна улс төрийн бас хүчний тэргүүлдэг. За бүгд найрт нам гэдэг. Яг танаа намын гэдэг юм уу? Яг одоо парламент суудлын улс төрийн хүчнүүдээс энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн талаар юу нэг санал бодож юм сонссноо? Та нар яг хүсчээсэн зүйл дуусгагдсан уу? Тэгэхээр юм байна л да. Нэг орс хүүгээдээ үучэ постно чим нэг когда гэж. Эцэж юмыг шинжлэхгүй шинжлэхгүй гэсэн ч гэсэн ямар нэгэн байдлаар шинжилсэн нь хожих баха гэсэн би агуулгаар нь байна. 30 жил болоод 1990 он дэлхийн соцлагер коммунист орнууд бүгд тэ ботро унсан. Тэ. За мөн манайх тэрийг дагаад бас ботрсаа. За бид одоо ямар нийгмийн тогтолцоо руу хөдлөх вэ гэдэг асуудал хурцаар тавигдсан. Тэгээд бид арчил зах зээл хувийн өмч гэдэг юм руугаа явлаа шүү дээ хүний эрх гэд. Тэгчээд өнөөдөр нэг нам ингээл сонгол болгоноор л олон судлаавас суугаад байвал энэ өөрө утга алдад дусчихэж шүү дээ өөрөө өөрсдөг идээд нэр нүрээдээд ингээд дусчихэв. За дээр нь манай иргэд хулгай дээрнтэй тэмцэнэ. Миний боломжийг хулгай хийч ямар ч боломжоо алдчаа тэгээд байгаа мэдхгүй зүгээр нэг юм боломжоо алдцын л гисэн. За. Одоо ийм юм ярьдаг болсон. За дээр нь хараад байхад торолууд гэсэн Америкаас бараг 600 мянган хүн торолд чинь. Энэ дотроос 300 мянган зөвч вэ нү бурууч вэ нү хүнд оромжлдог тийм л ажил хийж байна. Тэгэхээр энэ бүх юмыг төгсгөл болгоё гэж бодож байгаа бол энэ үндсэн хуулиндаа гараа хүрэх хэрэгтэй, энэ юм шинжлэх хэрэгтэй. Өнөөдөр дэлхийн эрдэнц нүүр царай эдийн засаг техник технологи улс төр минут секундээр өөрчлөгдөж байна. А бид ийм күшүн ийм хойрго юмд хандаж болохгүй. Одоо бидний шинэ амьдралын хэмжээ биднээс нэхэд байна. Энэ хуулиа өөрчлөж ээ. Тэ саяхан ард түмэн дэг л хэлсэн шүү дээ. Оо нүүрсний хулгайтаа тэмцлээ одоо боловсруулалтын хулгайтаа тэмцэж байна гэд. Гэхдээ энэний чинь тэгвэл зогсоохын тулд бид энэ үндсэн хуулиа өөрчилж энэ парламент эн сонгуулийнхаа тогтолцоог өөрчилж жижигдээ нэг шийдэн үхэс энэ нийгмийн өвчнийг бид үнсээр нь цэвэрлж хийхин тулд энэ өөрчлөлтүүдийг хийх гэдэг хэрэгэ гэж бид нар ойлгож байгаа. За. За, Батэртин гүшүүний ийм эргэж гарч байгаа нам 2016 оноос хойш олонх байна. За, эргэжлийн сонгуулиар одоо энэ олонхо хадгалах уугүй юу гэвэл бас энэ улс төр шинжээчд бол өөр өөрсдөө гаргалааг бол ярьж л байгаа. Би зүгээр яг хөө би таныг яг нэг намын гишүүн гэдгээсээ биш хойч үзэл болох асууж байгаа шүү. Ирэх жилийн сонгуульд ардын нам ялалт байгуулахын тулд үндсэн хуулиндө өөрчлөлт оруулж гэнэ эсвэл зэг нийгмийн хүсэл шаардлага байна уу? Эсвэл танаа намын дарга буюу ерөнхий сайд чинь яг одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлтөрч гэдэг юм уу те? Одоо баахан сангуудын ингэ хэрэг ил гарч ийн л та. Энийг яг ад өөрөө одоо яг нэг фракцыг авч үлдэж гэнэ үү? Зүгээр таны хувь хүний байр суурьсан сонсоё.
ерөнхийдөө бол сая бас жага зах цухаас нь ярьчих шиг болно. Сая өнгөрсөн 22 оны 10-11 сар тийм үү? 10-11 сар. Гадаа гудамжинд одоо жагсаал болсон тийм үү? Маш олон залуучууд, за тэр тусмаа одоо миний одоо ойр тойрны хэдэн найз залуучууд бол өөрсдөө ирж жагсан байхгүй юу? Өөрсдөө ирж жагсан. Яагаад өөрсдөө нэгдүгээр ирж жагсаж байгаа юм бэ гэхээр тэр бол нөгөө зохион байгуулалтаа биш, нөгөө рил уу юу одоо бодитоор бол тийм жагсаал болж байна шүү дээ. Тэгэхээр түрэн жагаа бас хилдэв. Бид 92 онд үндсэн хуулиа батлсан. 92 онд. За энэс хойш өнөөдөр бол 31 жил болчихлоо. За дээрэс нь бас нэг кейс барих. Өнөөдөр одоо шулуухан яри одоо хаасааг үл ярьж байна шүү дээ. 76 хулгайч гэдэг юм тийм үү? 76 хулгайч гэдэг. За энэ бүх зүйлүүд одоо гадаа болж байгаа тэр жагсаалууд байж байна. Энэ 76 хулгайч гэдэг нэр авж байна. Тэр нүүрсний холбоотой асуудлууд байж байна. Өөр одоо юу юу гэдгийг өснө олон асуудлууд байж байна. Ингээд ирэхэд үндсэндээ бол нэг шинчлэлийг хүлээгээд байгаа байхгүй юу? Шинчлэлийг хүлээдэг. За Монгол ардын нам гэдэг өөрөө бол асуулаа Монгол ардын намдаа учрах биш юм аа. За ер нь бол 92 оноос хойш 31 жилийн хугацаанд бол одоо хамтарсан засагч байсан, ардын намч байсан, ардын намын ихэнх байсан бах улаан ногооноор цэнхрээрээ бол ийжлэл ийжлэл төр байлаа шүү дээ. Тэгээ өнөөдөр хүртэл юу хэрчлэгдсэн? Одоо жишээ нь 76 хулгайч эдгэр гээд одоо муухай байна л да. Одоо тэр дотоо орчин сууж байгаа хулгайч араа дуудуулаад ах чинь үнэхээр болохгүй лээ. Тэр энэ том зүйлүүд чи ингээд гараад байгаа юм чи бид нар ч өнөөдөр нэг номерт одоо жишээ нь намын хувьд бол ялалт гэдэг юм одоо өнөөдөр хүртэл бүх нам адлахын шүү. Ялалтын төлөө бүх нам явсан. Нэг номерт ялалтынхаа одоо их ашгаа тавьж ирсэн. За өнөөдөр бол нэг номерт энэ улс орныхаа эдийн засаг, улс орныхаа эрх ашиг, за ирээдүйд бид нар хүүхдүүдэд юу өгөх юм бэ гэдэг асуулт чинь нэг номер болохоос өөр арга байхгүй болж байгаа байхгүй юу? 30 дугаар их хурл одоо Монгол Ардын намын 30 дугаар их хурл болсон тий. Та бүхэн мэдж байгаа. Энэ 30 дугаар их хурлаар бид нар одоо том эдийн засгийн том одоо 6 зорилтуудаа нэгдүгээр тавьсан. 2 дугаар нэг том зүйл тавьсан шүү дээ. Авилга албан тушаалыг хэрэгтэй одоо хатуу тэмцнэ гэсэн ийм зүйлийг тавьсан тийм үү? Өнөөдрийн хувьд бол одоо жишээ нь нүүрсний хулгайч гэдэг юм янз янзын одоо өчнөө зүйлүүд ингээл гараал яваад байна. За зөвхөн Монгол ардын намд бол биш шүү энэ чинь. Ардын юуны ардсан намын засгийн үед тийм үү? Ардсан одоо намын засгаж ясан үеч гарсан, хамтарсан засгийн үеч гарсан. Янз янзын асуудлууд одоо өнөөдөр яагаад тэгвэл одоо юутай холбоотой хөгжлийн багтай холбоотой асуудал дотор нөгөө намаас чинь зөндөө олон хүмүүс явж байгаа. Манай намаас бас адилхан хүмүүс бас явж л байгаа. Тэгэхээр энэ систем чинь өөрөө болохгүй байгаа юм гэсэн юм дүнэлтэнд хүрж байгаа байхгүй юу? Тийм болохоор товчхан хариулахад бол одоо намын эрх ашиг гэхээсээ илүү улс орны эрх ашиг гэсэн ийм зүйлийг Монгол Ардын нам барьж байгаа шүү гэдгийг л хэлэхээр юм тийм. За үндсэндээ бол энэ хугацаа чинь биднэрт болохгүй байна. Өөрчлөлт хэрэгтэй юм байна гэдэг зүйлөө очиж байгаа байхгүй юу? Би яг таныг ийм дэрслүү хэлэх болов уу гэдэг зөвөрөд бас өнөөдөр хэлцүүлж өрсөн байгаа шүү тийм. За хөдөлмөрийн үндсэн намч нь хүн намч нь үү те тана яг энэ нам усрын 3 дахь чуч мөн үү за төлөөлөгч үү та зүгээр тийм үг үгэл харилж 3 дахь чуч мөн байлгүй за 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 тэгэхээр нэг юм байна л да бид дахиад нөгөө юу руу орох гэдэг юм л да танах парламент судалтай нийслэл танах бас ингээд бас төлөөлөгчтэй байж гэн те тана одоо тана намын залуучууд үгэл баруун боловсрол эзэмшсэн ер нь их өөр одоо гэж яриад байгаа тэг нэг шүүмжлээ яваад байна л да энэ намыг ингэж үсэр давангуутай энэ намтай нэг хүнжилт орсон гэдэг ах юм Энд айгүй тийм одоо нэг улс төр судалдаг ч юм уу зүгээр сайтын сэтгүүлчгээл их олон хүмүүс бичиж байна. Би бол яг улс төр мэрэгчлээ судлаач хүн биш. А гэхдээ яг сүүлийн 6 сар за жилээ болоо яг хагас жил хугацаанд болж байгаа ингээд борсосуудыг харангуут энэ ягаан шар логотой нам энтэл ингээд нэхэл их тийм янаг амгийн харилцаа дээр тарагдаад байгаа байхгүй юу? Танах одоо ингээд тусдаа хүч юм бол ягаад одоо ингээд хамтарч болно л тоо. Гэхдээ яг одоо ийм маш том одоо ийм өөрчлөлттэй ийм дэр ингээд бас ингээд ингээд нэг хүнэлт ороод иж болд юм уу гэсэн нэг тийм шүүмжлэл яваад байна л та энэ дэр үү? Тэгэхээр маш зөв асуулт. За энэ дэр жоохон хугацаа өгөөрэй. Ийм том асуулт асууж байгаа болохоор жоохон тайлбартай явах хэрэгтэй байна. Ер нь бол улс төрийн намууд хоорондоо сүүлийн 30 жил зөв юм хийсэн ч буруу юм хийсэн ч дараагийн нам гарчээд устгадаг. Устгах юм бол энэ эдний хийсэн ажил буруу байж гэж бурууг тохоод сонгуульд ялдаг гэсэн ийм соёл Монгол улс нүүрсэн. Хүн нам анх байгуулагдсанаас эхлээд улс төрийн шин соёлыг энэ орондоо авчирэя гэдэг зорилгоор оролцсон. Тэр нь юу вэ гэж сайн ярьж штэ. Улс орны эрх ашигыг нэгт тавь. Бид нар түүхэ харъя. Араа манжийн үед биш үү? Монголчууд хоорондоо байлдаад хаан эрхийн төлөө манжийн цэргийг оруулж ирээд гаднаас оруулж ирээд хааны төлөө дотоод нэгнээд арахын тулд оруулж ирсэн буцаа тэрэндээ дарагдаад яаж эсрэгт босч тэмцээ дийлдэг үе ийм тохиолдлууд мэс.
бид нар түүхтэй холбоо ярих юм бол ойлгохдог. Одоо гэтэл хамгийн сүүлд чи ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр Оросоос мөнгө оруулж ирж байгаа баригдсан шүү дээ. 20 сая доллар оруулж ирж байгаа баригдсан. Тэр бол жишгийн бол гадаадаас зэрэг оруулж ирж байгаа гэсэн үг. Яг түүхээр авч үзэх юм бол адилхан. Одоо чи мөнгөтэй сонгуул хийх чи мөнгө гадны зэрэгтэй адилхан бохгүй орчин үед. Тэгэхээр бид нар юуныг зогсоохгүй энэ улсаа алдах нэ гэх. Тэгэхээр энэ улсынхаа эрх ашгийг бодож байгаа бол намын мэдээж нөгөө эрх ашгийн ирэн байгаа шүү улсын эрх ашгаа бүлгийн хувийн гэд энэ эрх ашгийгээ дээр нь тавьж байгаад одоо юу гэдэг ардын нам арчилсан нам яг нарийн ярих юм бол энэ пропорционал тогтолцоор 12 онд ялсан шүү дээ. Тэгэхээр за байж байгаа бид дууссач тэгэхээр биш дээ бид нар хэрвээ энэ улс орнд хэрэгтэй гэж байгаа бол тэрний төлөө бид нар тэмцэнэ. Намуудын дотоод асуудал чи юу ч биш баг. Энэ улс чи одоо орчин үед геополитик асуудалгаар энэ улс чи алга болох гэдэг байгаа байхгүй. Юу нь тэр дотоод орн барьна гэж. За одоо учраас би ганцхан чигээр бас би нийслэлийн төлөөлөгч, нийслэлийн намын бүлгийн дарга. Жишээлбэл ганцхан жишээ. Төвлөрлийг сааруулсан гэж 6 дэд төвгээд Азийн хөгжлийн банкны санхүүжилттэй маш том ажил эхлүүлсэн. Дараагийн нам гарч шууд зогсоос. Одоо байхгүй шүү дээ төвлөрлөл. Тэнд ганц үе дулааны станц барьцсан л зогсож байна. Яагаад вэ гэхээр өмнөх хүмүүс эхлүүлсэн. Метро, LRT, BRT бүгдээрээ санаа эзэнтэй. Энийг хэмчнэ, Батүулийн хэмчнэ, ардын намын хэмчнэ гэдэг зогсоод байдаг. Үнийг л бид нар зогсоох гэж шинэ улс төрийн хүчин гэж байна. Тэгэхээр хүмүүс яг бид явуулж байгаа мэдэн л дээ. Ингээд өөрт орлоо ине тэрэгээ яриад байгаа. Бид нар тэр тоохгүй байхгүй. Бид нар эцсийн дүндээ энэ улс орныхаа төлөө нэг жоохон ч ихсэн хувь нэмэр оруулчих юм бол энэ нам байгуулсан хэрэг. Өөр бол бид нар зориг байхгүй. Яг хөө зүгээр энэ хүний толгойлсон нам хүчтэй сүр хүчнийг одоо сүүлийн 8 жилийн чадсангүй л дээ. Тэгэхээр одоо энэ хүнээр өдөртуулсан улс төрийн хүчнийг бас яг маш хүчтэй сүр хүчин байх болов гэж бодсон. Яг үндсэндээ ингээд Монголын улс төрийг дэлхийн улс орнуудын улс төртэй харьцуулахад их сонирхол багтаа юм аа тэ сонгуул Монгол явцнууд нь нэг л нэг тийм нэг юм руу орчих гэж байна. За яг хуу саар тал байж бол сайн талч бас байгааг бол үгүйсэхгүй тий. За тэгэхээр жаргал сайхан танаас би асууя. За одоо нөгөө нэг яг шууд тоорго орё. Уу нь би тоогоо жоо хожуу ярэ гэж бодсон. Яаж ч ингэ хэдүүл сэдман гэдэг гүүж орчоод байна. За 76 байгаа. 92 оноос хойш ингээд 76 байнгээ явж байна тийм үү. За тэгэхээр одоо ингээд юу 152 гэсэн чил нөгөө энэ их хөргөс намын за сөрөг хүчнийхэн хөдөө орон нутгаас ажилласан чинь тест энийг тоог бол баг гэж одоо багсах ёстой гэж хэлсэн гэж байна. Тэгээ одоо 126 тал бууж байгаа шүү. За зүгээр тоондор ямар бодлоо? Асуудал тоондоо биш хоо. Нэгд улсын хурлынхны ёс зүйн байдлыг таслан зогсоохын тулд бид тоог нэгсгэж байгаа хэрэг шүүд. Тоог нь. Тэгм учраас 126 оноо 156 оноо тэр нэг тийм чухал биш. За хоёрт 76 гээд мажитараар пропорционалар нь болохоор 50 гээд тавьчихж байгаа. Гэхдээ яагаад тавьж байгаа? Яагаад яг тэнцүү байж болохгүй хаа? Яагаад заавал ингэдэг юм? За энэ нэг мөн хурлын заалмал болдохгүй байгаа бол их хурлуудын их хурлын гишүүдийн цалин 2 хуваачих. Одоо тоог нэмсэн чинь цалингийн 2 хуваагаал өгчих. Заавал цалин мэл нэмэт яадны. Их орон чинь бол тэгэхээр цалингүй ажиллал байж гэнэ үз. За заал байр хүрэхгүй байгаа бол соёлын төвөргөө хоосон заал тэмтэж гэнэ. Тэнд их хурлын гишүүд хуралд. Энэ гадуур дүүрэн хоосон овсуд байж их хурлын гишүүн юу юм? Тэм нэг чухал албан тушаал биш үү? Яг үний хэрэг дээр. Улс орны хөгжлийг тодорхойлох мөн хууль зүйн орчныг бүрдүүлж хууль бий болгох гэж л тэнд их хурлын гишүүн болж байгаа болохоос. Тэм учраас бид нэр энэ мажитараар явахаар жалаг дууны үзлийг чирж ирээд ингээд жалаг дууны юм яриад идэг. Ерөөсөө байдгүй. Одоо сая нэг юм жишээ боллоо л да. Сүхбаатар аймагт маш ноцтой гамшигын хэмжээнд салих цаас шороо хийсэд маш их мал өгч хүний амнаас ч эрсдэлээ. Хон соёлд үзэгдэл. Тэ. За. Тэгтэл махан өнөөдөр нэг хил хоньны мах 16 мянган төгрөг. Үхрийн мах 25 мянган төгрөг. Гэхдээ тэгвэл одоо Улаанбаатарчуудаас хандив цоглуулаа Сүхбаатар аймагт туслая гэдэг юм л да. Хөдлөх хүн олдох уу? Өөрөөр манай иргэд Монголын төр хэрэггүй юм байна гэж ханддаг нь энэ дээр харагдаж байгаа хөөхгүй. Ингиж болохгүй. Төр түмгэр ёс юмгүй бид амьдрах ёстой. Аль ч нийгэм төр гэж юм байдгийг. Одоо сүүлийн үед хитрхийн төрөөг үсгэж нулимж байгаа. Тэгээ юм л өлсөн цанганы үхэн гатна, жигсэн, жигсчил байл та тэрнээс үнээс айсан. Европ өдр болгож жигсэж байгаас тэгээ яатсан. Солонгос өдр болгож жигсэж байгаас тэгээ яатсан. Одоо ч жигсэж байна. Тэ. Тэгтэл нөгөө талаараа нэг юм парадокс болчиход байна шүү дээ. Өнөөдөр яг хөө хэдэн мөнсөн хүмүүс тэр нэг оюутны зээлмэл аваад явсан гэсэн сургалт өгсөн. Би бол дугаага улс төрийн намын дарга юм. Яагаад дугаага? Хүмүүс ариг хугаад бааранд ороод казино хийж байгаа юм шүү дээ. Хүмүүс сурч. Тэрнийхэн төлөө тэр хүмүүсийг
нулимн доромжилж ялчих ямар хэрэгтэй. А? Одоо яг ийм байгаа. Энэ улаан тэмдэглэсэн бол Монгол ардын нам. Энэ цэнхэр бол ардсан нам. За энэ одоо мэдж байгаа хүлээ маа төлөөлж тээ. Одоо дөрвөн цаг гүшин байх юм тээ. За энд одоо нэг бас нэг бий тагч тийм үү. За одоо ингэ явж байгаа шүү. За одоо юм 76 ингэ л байна л та. Тэгээ одоо ингэ 126 гэхэл чи энэ дахиад ингэ нэг юм тойрог нь ингэ том болоод ингэ л явах хэл та. Би зүгээр нийгэм бодоод энэ зүгээр хаа. Тоо хэдүүлээ ярьж дээ тээ. Энэ тоог ингэ нэмхээс илүүтэйгээр ингэ энэ одоо манай парламент ингэ нэг хоёр тахимтай байж болох уу? Дээд доод гэдэг юм эсвэл одоо нэг баруун чинь нэг сенат төлөөлөгчдийн тахим одоо конгресс юу ч байдгийн тэнийг нэр өгсөн байдаг те. Тэгээд нэг аль яландаа хяналт тавиад ингэж яг эрх үүргэн ингэж юм тодорхой яваад иж болдог уу? Та бас ингэж яг нүцүүлэн чиглэлээр бас ингэж олон жил ажилласан хүн та нар үдчихсэн энийг ярьж л байсан баг. Яг го тухайн үед сонгосон систем нь энэ байж тийм үү? Мажоритар байсан баг. Одоо ингэ цаг үеөр боллоо. Хуулиас нь өөрчлөж гин. Зүгээр яг мэдгдлээсээ улбаалаад ингэ тэр хоёр тахимаа та нэг товчхон нь яриад өгвөл тэр энэ ер нь үндсүүлийн төсөл анх улсын байгууллаар яхад бол хоёр тахимтай гэж ярьжсэн. Хоёр тахимтай ба яг байгуул шиг. Тухайн үед бид хоёр тахимтай зөндөө олон байсан шүү дээ. Манай улс социализм мэт хоёр тахимтай байла. 90-92-ын хоёр тахимтай байла. Тэр энэ асуудал бол тоондоо биш юм. Би бол энэ тоог гэрс яахгүй. Зүр үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнийг одоо нэмэгдүүлээ гэвэл эсвэл нэг ажил хстаа бол олширулдаг. А эсвэл техник технологи хөдөлмөр хөтөлбөрийг дэвшүүлдэг юм хоёр арга байдаг гэж социализм үед одоо бид зааж ирсэн. За энэ их хурлын гүшүүдийн тоог нэмснээр одоо ямар чанарын өөрчлөлт ах юм бэ гэдэг дээр бол одоо бид нар юу ярихгүй байна. Одоо тохиолдолд Кувейт гэхэд 4.6 сая хүнтэй. 1 сая хүнд ногдох парламентын гүшүүний тоо 11. Германы 8 сая хүнтэй. 1 хүнд гүшүүний 1 сая гүш. Сонгогчд ногдох их хурлын гүшүүний тоо нь манайхаас 10 хүнд бас 10 хүнд баг. За. Гэхшээтэй. Энэ бол тоон дөрөөс асуудал биш байдаг гэдгийг харагдаж байна. Хятад 1.4 тэрбум хүнтэй 2900 гүшүүнтэй. Бараг энэ 1 сайн сонгогч ногдох юм уу гэдэг. Тэр тоондоо асуудал биш юм аа. Тэр Кувейт яаж өгч дээ нүү? Герман яаж өгч дээ нүү? Энэ гişүүдэн цөөдөд өгөхгүй байх гэвэл тийм биш юм. Тэр хоёр танхимтай байхын ачаалбагд юунд байдгүй гэвэл өнөөдөр үеийн ард түмнээс ингээд уулзалт муулц их хурлын сонгогчтой уулзах харахад үгүй хяналт хариуцлага хоёрыг шаардаад байна. Хяналт энэ хяналтыг хэн хийдэг вэ гэвэл тэр хоёр танхимтай байж хяналт үйлчлэнэ. Одоо өнөөдөр ягаад Монголын энэ хариуцлахгүй байдал энэ л одоо хулгай гараад байна. Өнөөдөр Монгол хямдаг яг үүргөх шиг үүргөх төрлийн байгууллагууд байна үгүй л байна тийм ээ. Одоо тэр санхүүгийн хяналт одоо бүхэл төрлийн хяналтууд байна шүү дээ. Одоо бидний 90-92 онд улсын бах хурлыг бүгдийг холимог системээр сонгож байлаа. Холимог сонгуулийн ардын их хурлыг мажоритараар бүх нүрээр сонгож байлаа. Энэ үед хамгийн үр ашигтай. Хамгийн юутай билээ. Одоо энд профессионалыг ажиллах юм бол ганц тахимтай байхад бол өнөөдөр тэр хүмүүсийн сэжиглээд байгаа юм бол үнэн шүү дээ. Нөгөө л одоо хулгай сэжиглээд байгаа нөхцөл шин юу нараараар тэр нь нөгөө намын дараагийн харманд төвдөг нөхдүүд нөгөө захиалтаар орж ирнэ. Энэ шиг үнэн бодтой. Ягаад гэвэл иргэд ингэж байгаа. Иргэд сая хэлсэн нөгөө их хурлын гүшүүдтэй уулзалтууд хэлж байгаа шүү дээ. Гэхдээ та нар хадглаа тэр тоогоо бүр ингэж нэм хингээд яадаг юм бол тэр үндсэн хуулийн 29-д байгаа их хурлын гүшүүд арах юм гэдэг юм аваад хэлчих. Эхлээд тэрийг авчихъя. За тэрүүгээр хойглогдсоод хариуцлага хүлээдэггүй байна гэж тэр яриад байгаа байхгүй юу? Чи иргэдийн санаа шүү дээ. Би болоод дэрж байгаа шүү. Тэгэхээр ийм байгаа юм. Тэгэхээр хоёр тахимтай парламент гэдэг ач тус юм. За ойлголоо. За энэ хэдүүлээ ингээд улсын газрын зураг харж байгаа шүү те. Энэ улаанаа тэмдэглэсэн бол одоо манай уламжлалт мажоритар систем ингээд явж байгаа шүү гэн. За ингээд энэ хөх нь бол ингээд профессионал, за ногоо нь бол хойлмог. За одоо бид чинь ингээд ногоо нь руу орж байгаа шүү гэн те. Иргэжлийн сонгуул бол ингэж явах юм шүү гэн. За арайч одоо энэ хамгийн тоотлын саарал энэ дарангуулын одоо энэ юуруу орчихгүй болов гэж хараад байна л да. Ишин бодлоо оргил сүлжээ дэлгүүрийн бүх салбарт эхэллээ. Юна ресторан. Хэрвээ сайхан амьдарч байвал би нүгэн инээс хэрвээ сайхан амьдарч байвал би тафи. Бидний дугаар хүмүүртэй нөхөн бодлооны шин төрөлтэй боллоо. Зөвхөн жинхэнэ бодлогод л гэрийн чипсээс 65 хувь тус багтай. Make it potato chips. Snips. Энэ бол бичээн биш. Чипс бас биш. Тосдгүй ток ток ток. Чи хаанаас ирсэн хэлж бай, эргээд яв. Энэ бидний эзэмшил. Сатэ. Мите ми машо.
Чи яг юм бэ? Йоай мо. Watashi no namae wa. Ва, Япон кол. Ганцхан Япон кол болчихлоо. Япон кол. Дайчтай юм да. Энэ цаг үеийн шилдэг дуунуудын эзэн Пентатоник наадмын том удаагийн шагналт гитарчин ая зохиог продюсер Зашин Өлзий орших та бидний цаг үеийн эдсэн хит дуунуудаас бүрдсэн амьд хөгжмийн шилдэгүүдийн The Last of Ochi дуунуудаа өргөн барихад хэлэн болжээ. Дуунуудын хит дууны эзэд хамтлаг дуучид болон шин залуу дуучид оролцох болно. Тоглолт 2023 оны 5 дугаар сарын 26-27-ны өдрүүдэд Улаанбаатар Балансын концертын их танхим 19 цаг болно. Холбоо дэхүүлс 1900-800-9822-2895 Гийслэг 6-7-7-91 The Last of Ochi Амид тоглолт Чи хаанаас ирсэн хэлж бай, эргээд яв. Энэ бидний эзэмшил. Сатэ, митэ мимашо. Yoai mo. Watashi no namae wa. Wa, Japan kol. Ganzhan Japan kol bolchilo. Япон кола. Дайчтай юм да. Гаднаа шавчиг нуур, дотроо цөцгийн шоколадны зөөлөн амт. Кимчитэй чипс ич үзсэн үү? Чихэн төрөл амтагдан. Оуста. Зөвхөн жинич бодогдох бол гэрийн чипсээс 65 хувьтус багтай. Make it potato chips. Snips. Бидний дугаар өмбөртэй нүшин бодооны шин төрөлтэй боллоо. Миний амин дэм бол ганцхан шин. Миний ам Эрдэс өөрөөр баяжуулсан Монголын анхны шар сүний ундаа. Хайртай бүхэндээ. Юна ресторан. Хүүхдийн баярын амтд бэлэн бодлоо. Оргил сүлжээ дэлгүүрийн бүх салбарт эхэллээ. Батэрд гүшүүнэ. Энэ хойлон манах ч удаа хойлмог анх удаа хийж байгаа биш шүү дээ. Өмнө нь бас нэг хоёр ч хийцэн санагдаад байна тий. Тэгээд энэ яахан ингээд бид нар яахан тухайн цаг үед нь ингээд тааруулаад ингээд яваад ах юм уу? Сая энд депутат нэг сонин бас нэг юу хэлж ийн л да. Сүжээ тэрний үг гэхэлэр нөгөө л одоо тэр намынхаа одоо нөгөө цүнх баригч гэдэг юм уу? Нөгөө айхтар нөгөө олон жил парламентд суудсан одоо сүулдэ ягаас тойргоос гарахааргүй усууд нь одоо намын жагсаалтар гарч ирэх гээд байна шүү дээ гэдэг. Нийгэмд ч бас нэг тийм хандлага байгаад байгаа шүүг байна. Зүгээр танаа намын хувьд бол одоо мэдээж холмигийг бол ингээд дэмжиж байгаа. Тэгэхээр чинь нөгөө л одоо би шууд нэр заачил да одоо яг тэд нар дэвшгүй л хаа. Одоо нөгөө Дэмбрэл Нимдэрч гэдэг танаа нэг байдаг л нөгөө нэг баг насаараа баг ордонд суудсан. Би баг заримдаа айдна шүү дээ. Тэр хурлыгаа нэг ширээд ирэлж байгаа баг тэндээ баг өнгөрч байдаг гэж би айдаг байхгүй. Тэгээд энэ систем одоо ингэж яг холимог нь одоо явах нь яг цаг үеийн шаардлага байна уу? Эсвэл Ардын нам арай өөрсөндөө ашигтай тэр хөлбрийг сонгож чинь үү? Тавьж бодож чинь. За сая тоо ярьла тийм үү? Тий. Тэгээд буцаа тогтолцоолоо орж иж. Орж ирж байна тий. Тэгэхээр тоо тогтолцоо хоёр чинь өөрөө уялдаа тийм үү? Тий. Бид нар би бол одоо үндсэндээ бол энэ их хурл юу нэ үндсэн хувьд орж ирж байгаа өөрчлөлт бол ерөөсөө тогтолцооны том шинжил гэж үзэж байгаа байхгүй юу? Тийм болохоор одоо энэ дээр хоёр гараа өргөө дэмжиж байгаа маа. Төрөн жагаан хэллээ шүү дээ.
тойргийн одоо хамааралтаас бид нэр гарах ёстой байхгүй юу? Тойргийн хамааралтай байгаад өөрөө бид мажистраар тогтолцоогоор бид нэр 31 жил явлаа. Тэнд одоо хин очсон нь одоо мөнгө төгрөгөө цацаад, хин очсон нь одоо худлаа яриад, попрод одоо юу гэдгийг тэгээд тэндээ сонгогдоод байдаг ийм системээсээ болиё. Нэгдүгээр хяналтаа болоодох ёо. Хоёрдугаар тул бол энэ тогтолцоон дээр үүсэ өөрчлөлт гарыг энэ хамгийн гол юмнасаа зүгтээ буцъя гэдэг нь шүү дээ. Тэгэхээр тогтолцоо маань бол холимогн зүйтэй юу? Бүгд намууд бол холимог зүйтэй гэж байна. Яг тэгэхээр энэ нэтийг бол хардаад байгаа байхгүй дээ. Одоо энэ жага баахан үнтэй орж ирэх юм байна. Дорч ханд баахан үнтэй орж ирэх юм гэн хардаад байгаа байхгүй юу? Хэрвээ Монгол ардын нам хэрвээ амиа бодсон бол төрүүний хшгэл одоо ингээд нэг яаж хийж байгаа л ялаал 100% орж ирэх бүгдээр мажиртараар орж ирээд бүгдийг ингээд тогтолцоогоо тэрч хөвтэй ингээд хамаг асуудал шийдэх. Бас тийм талтай. Тийм тал байгаа шүү дээ. Гэтэл Монгол ардын нам энээсээ татгалзаж шүү дээ. Ороод ирэх пүст одоо жишээ нь мажиртараар ирсэн болоод дорч ханд За би шулуугаа хийли нөгөө юу гэдэг вэ ванга шиг гэж 1 2 хүн 3 хүн л орж ирэх байх шүү 4 хүн л орж ирэх байх шүү а хэрвээ пропорционалаар ингээд холимогоор орж ирэх юм бол та нীলэ олон хүнтэй орж ирэх байх та нীলэ олон хүнтэй орж ирэх байх пүст орж ирэх гэж байгаа байхгүй юу орж ирээ тогтолцоо хяналтан сайжрга бид нар амиа бодчихсэн бол шал ондоо тогтолцоо авах юм тийм болохоор пропорционал тогтолцоо буюу одоо энэ холимог тогтолцоо бол зөв нэгдүгээр зөв за энэ дээр хэдүүлээ тогтоод байгаа зөв гэдэг дээр тогтоод яг тэр хяналт сайжрна тийм үү Хоёрдугаар яг энтэй уялдаад 76-76-ыг яагаад орж ирсэн бэ? Өнөөдрийн одоо мажистраараар сонгогдсон 76 одоо тойргоо хэрвээ авчий гэж үзвэл тэрнтэй яг уялдсан хэмжээний одоо улс орны эдийн засга ярьдаг, улс орны эрх ашиг ярьдаг яг тийм хэмжээний 50-50 хүмүүс нь бай гэдгээр утгаар анх 152 ч гарч ирсэн байхгүй юу? Хэрвээ өнөөдөр 126 болоод 76 50 хчлээ шүү дээ. Би бол энэний эсрэг байгаад байгаа байхгүй юу? Ямар нэгэн байдлаар бие биендээ ингээд консенсус юунд ордог, консенсус ордог, хоорондоо ярьдаг, хилэлцдэг, тодорхой хэмжээний асуудлаа ярьдаг, тэнцүү байдаг ийм зүйлийг бид нэр хүсэж байгаа байхгүй юу? Хэрвээ 40 байх юм бол энэ тодорхой асуудлууд нь өөрөө хэлбэл улс их орны эрх ашиг нь бол хаягч чинь. Хоёрдугаар сая бие хэлэх гээд эсвэл 76 төр өөрөө асуусан шүү дээ. 12 онд бид нэр хэрэгжүүлсэн багхгүй юу. Тэр 12 онд хэрэгжүүлэхэд 28 байсан баха пропорционал нь орж ирсэн. А нөгөө нэг сонгогдоод орж ирсэн гишүүд нь болохоор бид бол оригинал гишүүд остов бодит гишүүд жинхэнэ ард иргэдээсээ сонгогдсон гэдэг нөгөөдүүд нь блок болчихдөг. Тэгээд ямар ч улсын чанартай тодорхой асуудлууд гаргаж ирсэн нөгөөдх нь бол блоклол нөгөө нэг мажистраараа сонгогдсон хэд чинь тодорхой асуудлуудаа аваад явчихаар тойргийн нөгөө хамаарлаас гарч чадахгүй байхгүй юм даа. Тэгхийн тур тойргийн хамаарлаас гараад Монгол улсын одоо шинжил хийгээ шинжил хийж чадах юм бол одоо үнэхээр бодит шинжил хийгээд хийсэн шиг хийе гэж байгаа бол 50-50 байх хэрэгтэй болж байна. Тэгэхээр энтэй уялдаад 26-аа 126 бид нэр хуваах юм бол 63 болж байна тийм үү? 63-аа мажистар дээр бид нэгэ тараага тавигна гэхэд чинь бас тодорхой хэмжээнд нөгөө 76-аас нэг багасахгүйхэн шиг яг хүртээмжтэй тавих шаардлага гараад байна шүү дээ. Тийм болохоор ядаж 126 байвал болцоотой гэсэн дүн гарч иж байгаа байхгүй. Та ингэж хэлээд байна тийм үү? Асуудлын мөн чанар бол зоосоор ингэж яг авч үзэх юм бол тоог нь харж байгаа сүлдийг нь бас хараа гэж хэлж байна тийм. Нөгөө нь харах хэрэгтэй. Харж гэж байна тийм. За энэ юу? Төлөөлөгч энэ нөгөө гишүүдийн тоо одоо яг нөгөө нөхөн амынх нь нөгөө юутай нэг ингээд ингээд коэффициентүүдийг гаргасан байна л дээ доор ингээд Монгол улс явж байгаа те яг би ингээд анхаар ингээд яг энэ тоогоос нэмэр л юм шиг байна одоо ч баг нэг гишүүнд ч баг хамгийн багадаа 20,000 ноо гэж ярьж штэ те за тэгээд энэ яг нөгөө Монгол улсын одоо яг 92 онд яасан за депутат асмас мэдчилх ингээд ингээд явж исэн тэгээ одоо яг хөлбрүүд нь явж байгаа би дахиад нэг асуудаа төлөөлөгчдөө бүгд нэр хэлж болох шүү та нар 126 гэж яриад байгаа 126 шин тэгш тоо штэ Тэгээ энэ чинь ингээд санал хураагаас 126 чиг 2 хуваагаас нь 50-50% тэнцүүлж яах вэ? Энд бол ингээд яг энэ юугаар ингээд одоо энэ нэг сонгоонууд ингээд энд явж байгаа л да ингээд энд ингээд явж байгаа нь 2 те. Тэгэхээр чи нэг 125 ч юм уу 127 молоо байж болдог юм. За яг үнэхээр 120 дээр тогтох гэдэг бол тоог олвол биш те. Яг ингээд 150-ээр байх юм жоохон богцоо 126 болоо. Яг энд бол энэ бол цаат ямарч логик байхгүй шүү дээ. Тайлбарлая гэж тайлбарлах гэж хичээгдсмөө өнө. Зүгээр эхний ээлжинд биш те. Нэгдүгээр тэр та тэр нэвтрүүлгийн эхэнд хэлсэн зөвлөлт санал асуулгаар нэг асуудлыг дэмжсэн, энийг дэмжсэн. Тэрэн дээр би өөрөө зөвлөлт санал асуулгын ажиглагчаар орсон, намаа төлөөлөд өдөржингөө суусан. Тэгэхэд тэр зөвлөлт санал асуулгаар юуг дэмжээгөө гэхээр шинчилсэн найруулга уу,
энэ хоёр парламентаа ч юм уу, ерөнхийлөгчийн засаглалтаа ч юм уу энэ том хэмжээний өөрчлөлтийг дэмжихгүй ээ гэсэн. Энэ бол тэгэхээр за тэр шинжсэн хариулт байхгүй бол нэмэлт өөрчлөлт. За нэмэлт өөрчлөлт гэж байгаа бол одоо яг үндэ бол тоо тогтолцоо хоёр бол сонгуулийн тогтолцоо талаасаа бол ярихаас өөр аргагүй. За тэр Эстоны хамгийн ихэнд байгаа Эстоны 101-ийн судалтаа энэ улсын парламентийн гишүүдэрийн төрийн ордноор манайхан чи хүний үг сонсохтой гэсэн шүү дээ. Өчнөө юм боллоо, хурал зөвлөгөө боллоо. Тэрэн дээр энэ хүмүүс өөрсдөө ярьсан тий. Та нар энд байсан хүмүүс бүгд л байсан ба. Тэр 101 Эстоны гишүүн чи одоо профессионалар сонгогдож байгаа 100%. Ер нь манайх шиг жижиг улсын үед тэрэ чаддаг болвол, болдог болвол харах юм бол яг дуурай гэж байгаа бол 100 профессионал байхгүй. Тэгтээ хэрэггүй. Яг ийм байдлын утоп бол чинь ер нь том хэмжээний өөрчлөлтийг хийхдээ ер нь нэг нэг алхмаар хийдэг гэдэг энэ бол суурь зарчим байгаа. Тэрнээс биш гал хэдл хийчих болдоггүй яа. Бүр хувьсгал гарвал болдог л байх л та. За тэгэхээр тэр 1.3 сая хүнтэй Эстон улс чинь биш үү? Зүгээр ингээд ороод ирэхээр профессионалар сонгохдоор яг хамгийн сүүлийн сонгуулиар тэр парламентын гишүүнээс асуухад давуу тал нь зүгээр ганцхан шин дэр хэлжээ. Энэ хүмүүсийн намынхаа хэмжээ нийтдээ нэг хүн дээр $20,000 сонгуул зарцуулсан гэж. Та боддоо бүгд ороод шүү дээ. Хувьсаа зарцуулсан намынхан гаргасан бүх мөнгө нийлээд нэг хүн дээр $20,000 буюу одоо хэдий 7,500,000 төгрөгийг зардал гаргасан. Манад 2 тэрбум төгрөг багтсан. За тэгэхэр байж тээ. Тэгэхэр энэ нь эхлээд яг манайх шиг эн чи одоо 90 оноос хойш явж байна. 20 жил одоо хэлж шít 12 он нэг удаа хийгээд зогссон гэж. Нэг удаа хийгээд эн чи бүх юмшууд оронгороо эргэчихгүй шít. Нэг удаа хийгээд иргэд ярьж эхэлжсэн шít. Хүн эн чи оймсон тавчулагдсан юм байна. Жагсаалтанд байгаа хүмүүсийг маш сайн харах ёстой юм байна гэд одоо таны тэр яриад байгаа хүмүүс ч байна үгүй гэж яг сурч эхлэх гэсэн чинь пак өөрчлөж байгаа. Тэг яаж өөрчлөсөн? Одоо жоохон шулуухан ярих хэрэгтэй байна. Яаж өөрчлөсөн? 16 онд сонгол болохдоо сарын өмнө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн цэцэр дүгнэлт гаргуулж хагаад инх хул дарга үндсэн хуулийн улсын хурлын дарга багт өөрчлөсөн шít. Батүүл дарга инх хул дарга эдний яриа ил болцсон шít. Олон нийтэд мартцсан болохоос юу гэж яг одоо энийг өөрчилчих юм бол манайх одоо ёстой алхаар байна. Жижиглээд ороод ир бид нар бараг ёстой энэ бусад намуудыг арчхаар байна гэд ярьж байгаа л бүр дахиад буцаа жижиг 76 болгосон шít. Тэгэл энэ бол бодит түүх шít ил гарцсан. Энэ улс орны сайн сайхны төлөө энэ ард иргэдийнхээ сайн сайхны төлөө бид энэ өөрчлөлтийг хийх хэрэгтэй. Бид нар хэрвээ одоо сая энэ гурван намыг л ярьж байгаа юм уу? Хөр хэмд орч хандгийг жигээд урагч гин урвсан байж магадгүй н за урвсан ч байсан яад гэ Гитлер Сталин хоёр дайныг эхлүүлээд Европыг хувааж авъя гэж ихэнчлээсэн юм билээ. Энэ улс төрчтэй. Зөвлөлт санал асуулгын тэр асуулт бол шинжилсэн найруулга дэмжиж яах вэ гэсэн асуулт байсан гэж. Энэ зөвлөлт санал асуулгаар энийг асуух ёсгүй байсан. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт зөрмөлтгөө хуулийн дээр 30 хүртэл хувийг өөрчлөн. Энэ бол нэмэлт өөрчлөлт. Шинжилсэн найруулга шинэ үндсэн хуулийг бол энэ зөвлөлт санал асуулгын хуулиарч тэр Монгол Улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах зөрмөлтгөө хуулиарч тэр авч хилцэхгүй байх хэрэгтэй. За юу гэсэн тэр асуултанд орхосгүй байсан уу? Яагаад тэр одоо бидний юу гэж ярьж байна? Одоо сайн хэллээ шүү дээ. Энэ шинжилсэн найруулга дэмжиггүй чинь нэмэлт өөрчлөлтийг бол дэмжиж байгаа юм гэж ингэж асууж болохгүй байхгүй юу? Зөвлөлт санал асуулгын хуулийн дээр би нэг сэдвээр байх хэрэгтэй тэр асуулт бол. А юу гэсэн тэр олон юм яахгүй ганц агуулгатай хоёр зүйл агуулгагүй. Гэтэл сайн хоёр зүйл агуулгатай хэлж байгаа биз? Шинжилсэн өөрчлөлт дэмжиггүй чинь шинжилсэн найруулгыг а нэмэлтийг бол бид нар дэмжсэн гэж шууд хэлж байгаа юм гэж болохгүй. Олон парламентод олон намын систем бий болох гэд бид нэ зориод нь штэ өөрчлөх гээд байна. Өөрчлөх гээд байна тий. Тэгэхээр хариуцлагын тогтолцоо би ярих гэдэг байгаа байхгүй. Хин нэгэн одоо засгийн газараа ямар нэгэн байдлаар бүрдүүлэх ба олон хувь бол олонх нь бүрдүүлэх ба хамтарсан бол бүрдүүлэх ба тэгтэл тэнд хин нэгэн сайд алдаа гаргая. Урд өмнө яадаг байсан бид нар аваад үлддэг байсан. Одоо өнөөдөр авж үлдэж чадах уу? Жага чи босч ирээд олон юм ярьна гэж энд эдний намынхан босч ирээд олон юм ярьна гэж тэр алдаа гаргасан сайд нэрийг тогтоох тийм болцоо байх уу байхгүй үнэн биз тийм болохоор та бол орж ирэх гэдгээр нь оруулж ирж байгаа байхгүй таныг орж ирэх гоо уучлаарай зүгээр таньд гэж байгаа юм биш ер нь бол олон намын тогтолцоо бий болсноро бид нар аливаа алдаа гаргасан засгийн газар аливаа алдаа гаргасан сайдаа ингээд аваад өвлөөд одоо хариуцлага тооцч чаддаг л байна. Одоо хамгаалдаг нөхцөл байдал үгүй болох байхгүй да. Хариуцлагын тогтолцоо мундаг болох байхгүй да. Сайжрах байхгүй. Тийм болохоор энэнд дээр хяналтын тогтолцоо сайн болно. Парламентэд олон намын тогтолцоо гэдэг чинь өөрөө том хариуцлага юм аа гэдгийг хэлэх гээд. Энэ дээр одоо энэ зорж байгаа байхгүй да. Иргэд санаатахаар дурхираад байгаа байхгүй юу? За 152 хүнийг яд хийх юм бэ? Уу тийм их хүн гарахгүй хоёрт гарах зардлаасаа илүү том хариуцлага бий болох. Уу харин тэрий чинь ярихгүй байхгүй гудамжэдүүд бид эсэргээр сурталчлаад байгаа үсэн байна. Хүмүүстээ Монгол улсын том ирээдүйг хаал нээж өгж байгаа нь чухал байгаа шүү дээ. За манай өнөөдөр хэлцүүс халуухан болсон. Их хурлын гишүүдийн 2 хуваага цалингийн
152 өгч ин шүү дэр чи ядах байхгүй нэг шил шат тавьж байгаа дээ ярьж болно шүү дээ болон би яхав зур таны ярьгаа юм зүгээр би нэг зүгээр хэл тайлж хэлчихээ таад өргөжлүүлээрэй те яхав энэ ингээд сайтуудаар ингээд хий мэдээ зөндөө явчих одоо юу гэх нөгөө намын жигсаалт руу орчих юм бол одоо жишээ нь одоо энэ хоёр намаас бол одоо энэ хүмүүс бол найдвартай тэр одоо нөгөө жигсаалтанд багтанч гэдэг юм уу те яваг энэ одоо хөл гарах чи энэ хүмүүсийг оруулж болохгүй гэдэг одоо тэр л дутаад гэсэн үг нэ одоо нөгөө хэлээ надаах за жагсаалтыг яриад тэгэхээр ер нь одооний гишүүдийг яг 76 хулгайч гээд яриад шүү дээ эн чинь дотч нь дотч хулгайч нь ч байгаа хулгайч ихэнх нь хулгайч биш байгаа шүү дээ ойлгомжтой мэдээж ихэнх нь байгаа шүү дээ тэр одоо тийм гараад ирсэн шүү дээ нүүрсний хулгай толбогцсон хүмүүс нь гараад ирсэн жидүүл толбогцсон гараад ирсэн үлдсэн шүүхэр тогтоогдоогүй ч юм уу баримт гарчээгүй бол зүгээр хулгайч гэж яриад ч болохгүй шүү дээ ер нь тэгэд ингэж байгаа буруу асуулт асуугаад байгаа 76 хулгайчийг 152 хулгайч болох уу гэж мэдээж хин ч гэсэн болохгүй шүү дээ зөв хариултад юу гэж их хурлд нэг ч хулгайчгүй л байгаа байхгүй байхгүй юу нь тэр 76 152 хулгайчийн тоо нэг ч хулгайч байхгүй харин энэ дотор чинь тэр яг тэр хуйлан дээр заасан үндсэн хууль дээр заасан байгаа их хурлын гишүүд ажиллах хэвээр за ер нь сайн энд ярьж штэ яг хаа ингэ Монгол Ардын нам бол яг мэдээж ирэх барьж байгаа нь бид нар та нарыг оруулж ирэх гээд байгаа маа гэж ба тэр дэн гишүүн бас ийм л дээ нөгөө талаас нь штэ тэнийх Ардын нам их бусад намуудыг өөдөн татаад оруулж ирэх гээд байгаа тач та нар зөвөр бодоор 3% дэмжлэгтэй нам гэж үзье тэр их чи одоо нөгөө профессионалаар бол одоо баг жижиг нам байна гэд хасах гэдэг шүү дээ. 2 сая сонгогчтой сонгогчийн 3 өгдөг чинь 60 мянган хүн байхгүй. 60 мянган хүний дэмжлэгтэй гэдэг чинь бүгд нэг аймгийн хүмүүс бүгдээр дэмжиж байгаа байхгүй. Тэгэхээр тэр юугийн буруу жижиг нам гэдэг юм. Тэр 60 мянган дэмжлэг нэг 2 3 хүн оруулаад тэнд суулгаж ил та. Тэгээд дараа нь тэр 60 мянган хүний ирэх ашиг хөндөгдөл. Тухайлбал энэ ерөнхий боловсролын яг сургуулийн багш нар чинь 35 мянган хүн байгаа. Тэдний ирэх ашиг ярддаг нэг хүн тэнд ороод сууж байхад дараа нь шийдвэр гарах төрийн шийдвэр гарах гэхээр талбай дээр биш тэр өөрийнх нь төлөөлж байгаа хүнээр дамжуулаад яг шийдвэр гаргаж байгаа тэр үнээр их хурл гэдэг чинь бах арт өмнө төлөөлөл юм болов тэр дотор нь асуудлыг эргэл та тэгэхээр чи зүгээр гадаа нэг ингээд жагсаал хийгээд байгаа энэ нэг тэгэд үрдүн байхгүй тэгэд энэ жагсаалыг нь аваачаад одоо ян зүрийн байдлаар жагсаадаг болсон биш яг жинхэнэ тэр бодлогын мэтгэлцээ чинь тэр парламент дотор явж эхэлнэ за тэр уул урхаа гээд бүгдээрээ л баалгадаг одоо бүгдээрээ уул урхааг барахгүй баалгадаггүй устдаж байдгүй шүү дээ яагаад гэхээр тэр чинь Тэгэхээр уулгуурхаа чинь жишээлбэл зөв жишээ авч байгаа шүү. Экспортын 90% гэдэг дотоодын эсвэл төрийн 30% энэ төрийн албан ахчдын цалин орлогыг бүрдүүлэхэд маш их үүрэг гүйцэтгдэг. Нөгөө ирээдүйн өвс ангийн чинь бүгд хамаг орлогыг бүрдүүлж байна. Уулгуурхаан төлөөлөлт тэнд орж суугаад мэтгэлцэх хэвээр. Хиний төлөөлөлтэй гэж жишээлбэл малчтын төлөөлөлд ороод ирсэн. Суугаад тэгэд энэ хоёрын мэтгэлцээний чинь үрдүнд бүсчилсэн хөвжл гарч ирэхээс биш зүгээр бүсчилсэн хөвжлийг ингээд хөгжүүлнэ гэж тавьчаад дайраад гарч юм болохгүй. Тэгэхээр ингээ яриад ах юм бол юуны чинь цаатал сайн энд яриад байгаа 60 сайхан дараа яриад штэ. Бид нар ерөөсөө үндсэн асуудал бол монголчууд амжиргаагаа дэвшүүлэх хэрэгтэй. Наа наа хэрвэл том утгаараа ярих юм бол энэ парламентд тогтцоо өчлөж жаад энэ хоёр том гүрний дүнд одоо энэ геополитикийн ийм асуудал хойд төрт дайм болж байгаа нөхцөлд энэ тусгаар усаа авч үлдмээр байна гэдгийг л монголчууд энэ бодоосоо тэгээд дэмжээсэй гэж. Бид ингэж л хүсэж. Одоо өнөөдрийн байдал яаж хэрв? Цөөхөн олонхтойгоо хувьд ч гэдгийм бай, тийм ээ. Одоо өнөөдөр тэр улга гариудыг харахаар бүгд л гэл ярьж шээ. Одоо энэ батэрдний гүшүү ярьж байгаа бүгд л орсон байгаа. Бүгд л хуйлдаа тодгаа хийж гэдгийм бай. А үндсэн хуулийн төсөнд ирэх баригчтайгаа бас хувьд ч гэдгийм бай. Ийм байдлыг тухайн үеийн хувьд хуйлдахгүй болоод бас хуйлдахгүй байх ямар хэрэгтэй байх вэ? Хуйлдахгүй. Яагаад? Нэг нь хөөхгүй. Одоо бид нар ярьж байгаа нэг нь профессионал одоо доод тахын буюу хуйлдах тах байгууллага бол одоо юу системээр, профессионал системээр ардын их хурлыг зөвхөн тэр сумаас нэмүү тэр тойргоос нь амьдрдаг хүнээс ард түмнээс нэр төвшүүл ард түмнээс сонгох. Нөгөөх нь намаас нэр төвшүүлээд профессионал сонгох. Инхээр ард түмний жинхэнэ хяналт тогтноо гэж. Таслаад нэг асуучих танаас. Таслаад нэг асуучих. Та нар анхны парламентч мөртлөө яагаад өнгөрсөн 30 жилийн хугацаанд чимээгүй байж хаад яг одоо ингэж яг сонгуулийн өмнөх жил ингээд та нар гарч ирж мэдгэлээгээ дунваа. Нэгдүгээр, хоёрдугаар та нар яагаад одоо тэгээд 30 жилийн ардын намч нь алсын намч нь эслийн засгийн газар ингээд аль аль нь гарч та нар тухайн үед нь яагаад ингээд жолоо цолбурууг нь хязгаарлаад юм үгүй хэлээ зөвлөөд одоо саад хориг тавьдаг юм уу дэмждэг юм уу байх яаг юм бэ та нарыг би хитэн тохол хардаг ангадхур үндсэн хуулийн өдр гэж байгаа улс онгоцны байр гэдэг ч юм уу их хурлын одоо энэ чуулганы энэ төр гэх нэг тийм олон нийтийн арга хэмжээнд дээр л нэг тийм хитэн ахмадууд явж харагдах юм уулын та нар ч одоо л яг энэ их барьж байгаа залуучуудаа бас ингээ урам зориг өгдөг эсвэл шүүмжлэх зогсоодог тэг хязгаарладаг ийм байх хэрэгтэй байсан биш үү одоо энэ 30 жилийн галт хэрэгч нэлийн хурдтай явжлаа баг одоо барай руу очиж чинь гэтэл ингээ ч хожимдсон уу юу гэж бодож Та бид нар юу тоо хаалт бол одоо түрүүхэн би хэллээ шүү дээ. Танайх их баярлж байгаа. Бид нэг ингэж яриулах. Одоо бидний санал хүс одоо 2000 оны өршлөс хэрэгэл бид нар дуугч хэлсэн. Одоо дордхын долоог бол энэ бол Монгол улсын үндсэн хуулийн талдсан халдлага боллоо. Энэ бол одоо ард түмний төрийн ирэх барихын ирэхэд талдсан халдлага боллоо. Гэхдээ дуугч хэлсэн.
одоо тэр цуглддаг шүү дээ жилд нэг удаа зөвлөнг 13 тэн дээрээ бүгд хуралдаа хийдэг төрийн өндөрлгүүдтэй уулздаг энэ шин болохгүй байна энийгээ зас гэдэг бүх одоо энийг утбад ном хөтөл гаргасан одоо манай тэр дэрүүлэгшэд энэ авралын одоос нэг ном байгаа яаж засах вэ энэ гажуудлыг тэр хоёр танхимтай парламент хэлсэн юу юм бэ бүгдийг тайлбарлсан за одоо сая гэтэл энэ үндсэн үйл дөнгөж сая биш одоо тэр 19 онд сүлгүүд нь зөндөө хэлсэн тэр зөндөө энэ зургт олон нийтийн телевизэн дээр зөндөө ярьсан энэ бол бид нар баян хэлж яваа хамгийн гол нь энийг авч хилцдэггүй хэрэгжүүлдэггүй тэгвэл бид огт дуугаа суугаагүй яг хоо энэ хоёр танхимтай болохоос судлыг ноён инхээр оруулж энэ асуудлыг ярьсаа энэ асуудал дээр юу ярьсан бэ гэхээр би бас энэ нэг танхимд нь орох суучих юм багмаа бусад одоо энэ дээр бичиж байгаа нөгөө та нарын айхад байгаа улс төрчдийг бүгдийг нэрлээд ингээд бид нар суул гоё болно гэдэг. Тэгээ хүмүүсийг айлгцсан байхгүй. Йоо энэ хоёр танхимд бол эдгээр буцаад орж ирж суучих юм байна шүү. Өөртөө битсэн гэдэг нэг хууль сонголоо. Тийм. Тэгээ тэрнээс болгоод энэ асуудал явхаа болцсон. За ёо энэ одоо өнгөрсөн хорвоо. Одоо зүгээр нэг айтайхан 152-аа батлаад тэгээ айтайхан үндсэн хуулиндаа засвараа хийгээд тэгээд сонгуулийн хуулиа өөрчлөөд намуудын хуулийг бас жоохон өөдн татах хэрэгтэй. Яагаад гэвэл пропорционал системээр намууд нөгөө жигсаалтар хүнээ оруулна. Тэгэхээр нам ямар шалгуураар тэр хүмүүсийг оруулах юм бэ гэдэг тэр бид бас хуульчилж мэлээ сайн хийж өгөхгүй бол магадгүй нэг дээрэмч орж ирээд баруун зүггүй солгоогүй дээрэмдэд эхлүүл яах вэ? Тийм учраас дараа чинь бидний хуулийн заалтууд төлөж байгаа сонгууль хууль, намуудын хууль. Одоо бол үндсэн хуулиа зэгцлэх тэр нь энэ сонгуулийн хуулийн дээр энэ холингоор явах. Энэ асуудлыг өтөр дөрвөн шийдэж дуусгах хэрэгтэй. Одоо нэгэн тэл энэ ихэлсэн юм чинь инглигээд юу алдчих гэдэг. Би дөрөв хэлсэн. Гадуур энэ хүмүүс нэг юм ярьж байна. Оо 76 мянгаг бид тэжиж байгаа татвараа. Одоо 152 болчих юм байна. Гүйгүй. Хэрвээ бид нэр олон холчих юм бол 152-ыг 76-гийн цалинд олоор нь яг 2 хуваагаад өгнө. Яг болохгүй гэж. Ард түмэн өнөөдөр 500 сая төгрөгөөр амьдарч болж байгаа их хурлын гишүүн нэг сая төгрөгөөр амьдрээд үзэг. Яга болтгүй. Жишээлбэл энэ мэдчлэн бид нар энэ нийгэм зөв ойлголт өгөх хэрэгтэй байна. Ер нь бол энэ бидний одоо нөгөө дуурайч хөгжих гээд байгаа хөгжилтэй орнуудад бол парламентын гишүүдэн зүгээр автобус нь метроогоор явж идэг байхгүй. Яг үүндээ бол тэр хүмүүс тийм од биш. Манай энэ усын хөрлөнг гэж том од биш хаач очсон гэсэн тий хүмүүс бараг сөгдөөд тэнд болвол олон нийтийн төлөө ажил хийж байгаа гоё нэр хүндтэй ажил хийж байгаа ийм л хүмүүс байдаг тэр бүх орно за тэгэхээр за хоёр танхимтай парламентыг бол бас ингээд огт үгүйсгэ хаяггүй штэ ер нь та одоо манай ахын удаас нь хэлмээр байна тий штэ хоёр тогтоол гарсан штэ улсын хурлаас за гишүүн бол бүр сайн мэдж байгаа намуудын төлөө л эднэр сууж байгаа нэг нь бол одоо явуулах юм нөгөөх нь бол энэ бүрийн хоёр танхимтай парламент эднэрийг судалдаг ажлын хэсэг гаргаад судалж байя гэдэг. Тэр чинь зүгээр шууд тэрийг хийх юм бол тэр үндсэн хуулийн шинжилсэн өөрчлөлт рүү орчих гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр бол тэрэндээ тийг цаг алдах хэрэггүй юм шиг. Одоо нэгэнтээ төрөний миний хэлснээр нийгмийн том өөрчлөлтийг алхам алхмаар үүдэн бол нэг алхах гэж байхад нь ахмуудууд маань хэрвээ яг энэ асуудал дээрээ одоо төвлөрөөд асуудлаа ийшээ оруулаад ингээд А ярьж хат Б яриад биш ябл уул нь бидэнд хэрэгтэй байгаа. Тэгээд та биднийх үгийг сонсдог үстэй. Сонсдох байх та сонсон. Тэгэхээр харин одоо яг их хурл дээр нь орцсон хилцүүлгээ эхэлсэн 152 байх уу 126 байх уу хувь нь хэд байх уу гэж ярьж хахад зөв шал өөр хоёр тамгийн яриад хар чинь хүмүүс ч толгой эргэдэг байгаа байхгүй. Үнийг бүгдээрээ энэ хүмүүс болгоомжтой удаа ярья гэдэг тавиад энэ дээр нь за бид нар ингэж одоо боллоо. Яг одоо байгаа дээр бол 152-ын дээр юм байна. Эднэр гээд яриад ихтэл одоо эн чинь бид нар чи ахмадууд сонсдоггүй байх гэдэг бүгд сонсож байгаа юм чи. Одоо яг энэ эх жилийн одоо яг энэ холимог тогтолцоо 60-40 ингээ яваад за тэр 126-аар одоо ингээ зэг тогтоод ингээ сонгууль хийгээд энэ амжилтанд хүрэхгүй энэ нь одоо яг урд өмнөхөөсөө одоо тийм хулгай зөвөртэй нэр хүндээ одоо алдсан парламент байгаа юм бол монголчуудын итгэл найдварыг ер нь игнэгтл ер нь би байхгүй болох болов уу гэж бодож байна. Таан дээр ер нь ямар бодолтой байна? 76 улгаж гэдэг нэр авчлаа гэдэг юу гэвэл зарлаад байгаа шүү дээ. Эндээс ичи зовоодох зүйл байхгүй. Та санал нийлж байгаа. Үнэхээр одоо тий, үнэхээр одоо асуудлууд ийм дээр тулцсан, ард иргэд итгэл үнэмшил нь байхгүй болцсон. Тэгэхээр бид нар энэ том шинжилгээг хийхээс өөр аргагүй болчиход байгаа байхгүй дээ. За нэгдүгээрт бол бид нар тогтолцоогоо өөрчлөе. За тэрийг тогтолцоогоо дагаад 126 байх юм байна. За яг тэр тоо бол дараагийн асуудал болчих واخ. Гэхдээ нэг 120-оос доошо бол миний хувийн бодол шүү төрөний нөгөө 50-50 байх гэдэг утгаараа байх юм байна. Нэгдүгээрт бол тогтолцоо өөрчлөх хэрэгтэй. Хоёрдугаарт бол тэр юуны тооны асуудал бол нэг 120 авцай байх юм байна. Нэг. Хоёрдугаар төрөн сая эндээс ярьла. Бид нар юу шүү?
Монгол ардын намыг хийж байгаадаа ч биш юм а гэж үгүй шүү. Монгол ардын нам энийг гаргаж ирж байгаа шүү. Монгол ардын нам 30 дугаар их хурл гэж том хурл хийгээд энэ нэгдүгээр их ашиг бол нам гэд юу нам гэхээсээ илүү нэгдүгээр их ашиг бол улсын их ашиг гэдэг том юм гаргаж ирсэн тийм том бүр шинжил хийж байгаа шүү. Энийг бас олж харах хэрэгтэй шүү. Нэгдүгээр. Хоёрдугаар энэний ар дээр сая өөрөө хэллээ. Сонгуулийн тухай хөвөл. Улс төрийн намуудын тухай хөвөл. Энэ хоёр одоо орж ирсэн хилэлцэж байгаа. Энэ дээр үнэхээр одоо та хоёр хоёлаа санал нэг байх шүү. Үнэхээр том шинжил хийх хэрэгтэй. За сонгуулийн тухай хөвөл дээр бол түрүүн энэ хэллээ. Үнэхээр тэр зардлыг бууруулах хэрэгтэй. Зардал буурахгүй бол тэргээр бол зөвхөн одоо мөнгөтэй төрөхтэй хүмүүс зөвхөн компани захирлууд ордог ийм нөхцөл байдал юу. Тэгэхээр амжилтад явна да. Тэгэхээр мотоцикл өгөөд ээдгүү, мөнгө цацаад ээдгүү, ийм нөхцөл байдлыг бид нар бий болгох ёстой. 100 мянгаыг өгдөг үү? Тэгээд ээдгүү тий. Тэгэхээр энийг хэрвээ хийснээрээ одоо бидний нөгөө нэг цаана орох гээд шүүмжлээ сууж байгаа залуучууд, мэрэгчлэн, инженерүүд, одоо өөр судлаачид ийм хүмүүс орох юм боломж гарахын тулд нэгдүгээрт бол тэр сонгуулийн зардлыг бол бууруулах хэрэгтэй. Яаж бууруулах? Гэхдээ хуулинд л хийн штэ. Одоо өөрөө хуулинд л хийж явах шин. Ер нь сонгуулийн зарчмыг бол одоо тэр олон одоо ухаалагч юм тийжээдэг байдаг энэний тэр юмнээсээ бид нар татгалзах хэрэгтэй байна штэ. Тэр чинь тодорхой хэмжээд гоо та хоёлаа тэр дараагийн процесс бол дараагийн процедурын асуудал байгаа шүү. Нэгдүгээр асуудал бол үнийг сонгуулийн зардлыг хэдүүлээ буулгах гэдэг дээр бол сам нэг байна. Би ингэ ганц үг хэлэхээ тэгээд өөрөө яриарай. Би ингэж бодож байна. Иргэн эрхээ эдэлж байгаа бол үүргээ биелүүлдэг байх. Иргэн болмон заавал сонгуульд оролцож сонгуульд саналаа өгдөг хууль гарах хэрэгтэй. Хэрвээ саналаа өгөхгүй бол иргэн төрийн үйлчлэг үзүүлдэггүй бол тэгэхгүй болохоор яаж сонгож байгаа хүмүүс нь итгэл үнэмшил байхгүй болохоор тэр хүмүүс яаж очиж саналаа өгөх юм бэ? Энэ нэг улгаа чи би энэ нэг нөхөр дууд намууд нь ингээд өөрсдөө паршуутаар хэдэн нөхдөд буулгаад ирдэг харангуудлаа энийг сонгож чадахгүй энийг сонгож чадахгүй тэгэн гуудлаа Вөөс ингээл ингээл сонгууд оролцохгүй байгаад байна шүү дээ. Тэгэхээр үнэхээр ихтэл үнэмшилтэй орж ирдэг заавал өгдөг болох хэрэгтэй. Ямар ч байсан Монгол төртөө байх ёстой. Тэгэхээр энэ хууль бол таны нөхцөлийг сонгуулийг бий болгох. Ядаж 3 сар болголтой. Амин энэ шинжлэлийн ухаан дээр бол сонгогчид үнэхээр ихтэл үнэмшилтэй харна. Та нар хүмүүсийг улс төрийн боловсролтой болгохгүй байна шүү дээ. За. За. Боловсрол өөрөө дагаад явж байна. Хонгийн дотор сонгууль хийх гэдэг. Сургууль. Та нар энэ сонгууль хийж байгаа. За нөгөө хоёр орсгоос боломж олгоо. За. Би яг энэ дээр бол тантай жоохон санал арай нийлэхгүй нь. Юу ихлээр бид нар байна шүү дээ тий. Ардчил гэдэг бол ардчил гэдэг чинь онлоороо практикараа оролцоо байхгүй да. Оролцоо. Харин тий оролцоо. Оролцоогүйгээр ардчил байхгүй. Улсын хурлаас ганцхан гишүүн энд ирсэн чинь та нар ингээд нөгөө 76 биш тий. Ажил юм яриад байна шүү дээ. Нийгэмд байна шүү дээ тий. Нийгэмд байна шүү дээ. Оролцоо гэдэг чинь үүрэг хамт явдаг. Тэгэхээр яг уу за яг уу жаргал сайхан дарга бол яг уу төрийн өөрчлөлтөө үзүүлэхгүй татуу юм ярьж байна. Бас байтгалд Австрал бол жишээлбэл торгуултаа сонголт орохгүй торгуулт. Яг гэвэл үнэхээр бид нар ардчсан нийгэм байгуулалт гэж байгаа бол иргэд маань өөрсдөө сургуулиас нь боловсролын байгууллагаас нь хилж өгнө. Энд чинь оролцоо шүү. Оролцохгүй бол болдгоо. За нөгөө талд нь бас нэг арга байгаа. Залуучууд нэгээр оролцохгүй байгаад байгаа болвол тэр урамшууллын бас тогтолцоо гэдэг зөндөө уусан байж гэн. Сонгуулийн өгчөөд урамшуул авч болохоор зүгээр шууд нэгж авчвал чинь тийм урамшуул урамшуул мөнгө өгдөг тиймээс татгалзаач тийм тухайн нөхцөлд биш ямар өөрчлөл шинжил хийж байгаа вэ төрөө байгуулахад ярьж штэ төр байгуулсны дараа урамшуул өгөөд төр байгуулсны дараа хавтгаарсан халамж яриад байгаа шүү бай биш өөр та орсныхаа төлөө өгчих мэдгүй ерөөсөө урамшуул яаж болох хэрэгтэй энэ тодорхой сонгуульд орж ийж тодорхой төрийн үйлчлэгээний тий эрхүүд нь нэгдэг байж болно. Энэ одоо нөгөө тал дээр нөгөө ташуур юу гэдэг нь штэ. Өргөжүүлдэ нөгөө талд урамшуулдгийг бод хоорондоо ярьж хагаад энэ дээр арах юм жаа хэрэгтэй цаг нь болцсон. Аль нэг л болохоо. Тэгэхгүй зүгээр одоо юу гэдэг. Гарчрээл яхаар очих байж. Маш очих. Ганц нь тайлбар хийли. Яагаад энэ ахмад дуугаа байж хагаад энэ тхэн одоо 3 дахь хэлцүүлгүүдийг шаардаж ирвэ гэж ярьсан. Гэтэл энэ бол 2000 оноос эхлээд 7 өөрчлөлтөөс эхлээд сандлаа бичгээр амар олон нийтийн эдээсээ бүгд үсэн 19 оны үндсэн хуулийг хүлээж авахгүй байгаа байхгүй. Төсөөс бид дуугаас байгаагүй. Аргаа аваад одоо сайн сандлаа ирэх ашиг байгаа дээ. Энэ зөвхөн үндсэн өөр их ашиг байгаа болохоор Монгол хүлээ үү үү улсын сайн ерөнхий сайд байсан улсууд бүгд шүүж байгаа. Бүх одоо саяхан энэ засгийн газраас энэ төсөл орж ирэхээс өмнө хүртэл тэр бүх төрийн 3 өндөрлөгт 3-нд нь тэр төслөө сандлаа өргөн барьсан бичгээр шүү дээ. Байхгүй. Тэгэхээр энэ бол тэгж хөөмжлж болохгүй. Бид бол энэ үндсэн хуулиа бид нар хамгаалаад байгаа юм биш. Энд өөрчлөлт оруулах болохгүй гэж зүтгээд байгаа юм биш. Энийг өөрчлөсөн шиг өөрчлөө. Монгол төр, Монголын ард түмний амьдрал бүр бүтэн өөрчлөлт оруулъя гэж. Гэтэл одоо бол ярьж байгаа нөхөр тогтолцоог өөрчлөж байгаа гэж. Ганцхан сонгуулийн тогтолцоог өөрчлөөд нийгмийн улс төрийн захирал застарна гэж байхгүй.
Энэ парламентийн тогтолцоогоо өөрчилж, эцсийн сонгуулийн тогтолцоогоо өөрчил, парламентийн тогтолцоог өөрчил. За. Түүсвэл тоомоо төрвөл 2-р 3-р зэрэг асуудал. Энэ эмгтээчүүдийн коваттэй их яригдж байгаа сүйлүүд одоо ер нь бол нэг 30% байх ёстой гэдэг нөгөө нэг энэ скандинавын бүс нутгийн жишээ авч ярьж байгаа те балтын улсууд ч гэсэн бас байдаг гэж ярьж байна. За тэгээд маш одоо нөгөө нэг улсын хурлын дэд аргач одоо эмгтэн байгаа шүү те. За. Одоо ингээд нөгөө нэг эн чин түүхэндээ байгаагүй одоо сүүлийн хоёр парламент бол хамгийн олон одоо эмгтэй гишүүдтэй ч гэж баг тэмдэглэгдэж байгаа шүү гэн. Тэгэж энэ хэдийгээр нэг таад маа нэг л ярихгүй юм те. Би дөрөв одоо таатай орол нэг баг цаг жари болоогүй л 40-50% ярил. Таад энэ эмгтэй шүү дээрээс нэг дурсахгүй яах юм. Заавал энэ 76 ч юм уу 100% дэнд дандаа юм ирчүүд байх юм уу? Яах юм. Хүүхнүүдийг одоо зүгээр яг чагсаалтаараа юм уу тойрогт нь өрсөлдүүлэх гээд байгаа юм уу? Эсвэл одоо яг нүнц үйлээ өөрчлөлтөндөө яг энэ одоо тэр 126 гишүүн шиг яг тэдэн хуваас доош нь одоо эмгтэй байна гэж заах гэдэг юм уу? Зүгээр хувь зайнд нь ингээд зүйл нь хайж байгаа юм уу? Яг яах гэдэг байгаа юм бай. За гишүүн та юм бодлоо. За. За ямар ч төс эмгтээчүүдийн кодыг бид нар бол хэсэг нэгж байгаа. Ер нь бол яг эмгтээ хүний мөн чанар, за их хүн гэдэг утгаараа тэр үнэнч байдаг гэдэг утгаараа ер нь аливаа зүйл тууштай гэдэг утгаараа бол эмгтээчүүдийн оролцоог бид нар зайлшгүй өндөр гаргаж ирэх хэрэгтэй. Өнөөдөр одоо жишээ нь эмгтээчүүд бол нэгэн дайралтууд янз янзын төрөний ярьжсэн дайралтууд байх шиг байна. Хамаагүй бид нар эмгтээчүүдийн оролцоог бол за нэг 30 юм уу 35% бол татаад оруулах хэрэгтэй. Нэгдүгээр Хоёрдугаард явах тусам одоо чангарна шүү дээ энэ хүмүүс чинь. Улам сайжирна, улам оролцоо. Одоо бид нэр эмгтээчүүдийн оролцоо магадгүй зүгээр бага байсныг ингэж оруулж ирээд эн чинь өөрөө төлөвшөж байгаа байхгүй юу? Тийм болохоор эннээсээ буцаж болохгүй, ухарж болохгүй. Нэг мөсөн одоо тийшээ за 40 мөчн өнөөдөр юу юм 20-оос одоо үсрээд шууд 40 мөчн ч юу юм. Ямар ч байсан миний хувьд бол нэг 30% л татаж оролцуулаад явах нь зүйтэй авах гэж бодож байгаа. Ингих тусам эмгтээчүүд маань улам чангараа. Тэний 30% нь доорож 35% болно шүү дээ. 30-26% тий. Бид тэгэхээр олон улсын хүний эрхийн конвенцэд нэгдсэн шүү дээ. Хүний гарал үүсэл, яс үндэс, үзэл бодол шашинаар нь ялгуурлан гатурхч болохгүй гэж заасан. Тэнд гарал үүсэх чинь зурдсан. Одоо эрэгтэй эмэгтэй гэж ярих хэсэж хүүсэр. Тий. Энэ намын дотоод асуудал шүү дээ. Намын эрэгтэй эмэгтэйчүүдэд энэ жил гарал л үздэг хин байг гэдэг. Хаалттай юм нэгч байхгүй. За нэгт хоёрт өнөөдөр уул уурхаад юм байна. Муса эрэгтэйчүүд муу нэртэй дуу танцтай. Цэрэг тэм байна. Муса эрэгтэйчүүд байна. Тэг магаз гадуур хамгийн хүнд хэцүүг нь хин үрчэн эрэгтэйчүүд нь. Гадаадд хин хар ажил хийгээд эхнэр хүүдтэй нааш нь мөнгө явуулт хийж юм. Эрэгтэйчүүд. Өнөөдөр эмэгтэйчүүдийг хаа. Бүх яамдуудаар яваад үз. Эмэгтэйчүүд тэр чигээрээ. Дээд сургуульд үүдийн онгоолгоод үз. Тэр чигээр эмэгтэйчүүд. Одоо хөдөө залуучуудад эхнэр болтох болсон. Яс гэсэн хүүхнүүд нь хот руу орж ирсэн. Юусо болж байгаа юм бэ? Тийм учраас энэ завхарлаа одоо хүүсийн ялгаа гаргаж дэми юм донгоцтой боль. Их хурл бол дурсалтын газар биш, сургалт энэ төв биш. Тэнд нэг мэдлэг боловсруулгын нэг мангу ор цугаад тэгээ тэрийг бас хүмүүжүүлээд сургаад явчих ингээд. Тэнд цаг байхгүй Монгол улсын хөгжилд. Шилдгийн шилдэг улс төрчид их хурлд орох хэрэгтэй. Шилдгийн шилдэг схэднүүд нь ордог. Ковад хэрэггүй өөртөө өрсөлт гэж байна уу? Тэгэлгүй яа. За за за. Манай нам яг нэр дэвшүүлэхдээ 50-50 50% нэрхтээ 50% эмэгтэй байхаар нэр дэвшүүлж нэр дэвшүүлнэ гэдэг бодлого зарлцсан. За яагаад вэ гэхээр штэ за хоёрдугаарт бас юу вэ? Их хурл дээр гэдэг чинь мэдээж боловсралтай хүмүүс гэж юм тэгт орох ёстой гэж бодлого ярддаг гэж юм. Гэтэ энэ бид нар энэ дээр яг энэ парламентийн гишүүн гэж ямар хүн байх вэ гэдэг дээр жоохон өөр өөр одоо өнцгтэй байна. Юу гэхээр штэ тий Тэр хүмүүс ч орчих би нэг мундын хүн гэж орчоод өөрийнхөө үзэл бодлыг яриа суудаг газар парламент биш ээ. Өөрийнхөө үзэл бодлыг би тийм мундаг юм мэрэгжлийн хүн гэж юмээр ярь тэр өөр газар. Энд юу гэхээр ардаа сонгогдсон хүмүүсийнхээ эрх ашгийг хамгаалж ярьдаг. Тэгээд тэр хүмүүс чинь одоо тухайлбал тий, одоо би жишээлбэл тэтгэврийн мэрэгжилтэй. Тэтгэврийн шинжилгээ хий гэж бодож байгаа хүмүүс оруулчаа. За чи энэ тэтгэврийн шинжилгээ хийх талаар надад төр дуу хоолой ургах гэд надад тийм квот өгөөд явуулах юм бол би ороо тэр яриахаас биш. Зүгээр ингээд би мундаг юм чинь гэж ордог тийм газар ердөө биш. Тэгэхэр вэ штэ. Эмэгтэйчүүд нь үнэхээр энэ эмэгтэйчүүд ирэх ашиг хөндөгдөд байна гэдэг. Эмэгтэйчүүдээ явуулвал тэр чинь орж ирэх тэрийг ярьдаг. Тийм болохоор энэ эмэгтэйчүүд бол орж ирэх хэрэгтэй. Зайшгүй хэрэгтэй. Тэнд орж ирэхээр нь юу гэдэг малчтын төлөө л орж ирэхээр тэрийг биш штэ. Чинь бэлчээрийн чинь малчин хамгийн сайн мэдж байгаа штэ. Өөр хэм мэдж байгаа. Тийм их боловсралтай. Тэгэхэр ерөөсө парламент гэдэг бол нийгмийн бүлгүүдийн өөр өөр ирэх ашигыг хамгаалж орж ирж сууж хагаад хоорондоо ярилцахыг л бодлогын мэтгэлцэн гэдэг гоцоос биш нэг их том том сургалт өгсөн хүмүүс ч юм орж ирсэн хоорондоо тэр ус нэгдэнг гэдэг нь биш байхгүй да.
бүх одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөл эмэгтэйчүүдийн төлөө тэнд чинь орох ёстой энэ үйл төр нь тийм. Ер нь манай хүн нам цай айгүй эмэгтэйлэг байхгүй да. Тэгэл эмэгтэйчүүдлэр эмэгтэйчүүдийн ковотын асуудал тэр тухайн намын бодлого л асуудал байх шүү. Тийм шүү. Эмэгтэйчүүдийн төр дөрөх үнсэн хөлдөнд хориглоо тийм ээ. Хатуу хууль хэрэггүй гэж байна. Хатуу хууль хэрэггүй гэж. Хуульчилж хэрэггүй. А зүгээр яаж хуульчилж болох юм? Болохгүй шүү. Тэг хүний эрх хуульд заачаа түүний хүн эмэгтэй тань хувь барь гэхэр бусд нь яах юм? Тэгэхээр энэ байдлыг бол хуульчилж болохгүй. А зүгээр намууд бодлогонд яа сая бид 50% төвшүүлнэ, бид 60% төвшүүлнэ, эмэгтэй төвшүүлнэ. Ингэж бол тэгэхээр хоёр тань хүн дэмж тийм үү? За. Тэгэхээр энэ бол тийм. Би нэг асуудлаар би төрөх нэг хандлага хэлэхэд өгсөн. Тэр бүх салбарын төлөөллийг оруулна гэдэг бол байж болохгүй. Хүн хэний олон салбар байгаа вэ? Хэдэн зуун гişүүтэй болох юм тэгвэл. За малчин орн, тарэлэн орн, за ингээд эмч, ингээд барилга, барилга ингээд явах юм. 300 байж болно шүү дээ. Тэгээ. Тэгээд хэд хэд болох юм? Энэ бол 300 бол байхгүй. Одоо тохиолдолд би харалтаа өнөөдөр хэшний олон мэрэгжил байна уу? Хэшний олон салбар байна уу? Энийг парламентэд бүгдийг төлөөлүүлээд суулгана гэвэл энэ болохгүй. За одоо ингээх үү. Энэ нөгөө яг бид нар ярьж байгаа сэдв дээр яг сүүлийн үед Twitter дээр хүмүүс юу бичсэнийг харуулж байгаа. За Facebook дээр арай өөр контент яваад байгаа учраас би эндээс нэг юм хараад байгаа. Энэ хоёр нам байна л та. Ирэх өргөч болон сүрг хүчтэй. Энэ хоёр ингээд яг бидний өмнө гахараа 126 дээр нэгдсэн юм шиг яриад байгаа мөртлөө хэвлэлийн байгууллагаараа ингээд арай өөр юм яриад байгаа. Одоо нэг тийм тооны хувьд гэх юм уу те. За систем дээр бол тэр холимог гэдэг дээр бол санал нэгдсэн юм шиг. Одоо энэ хоёр дээр бол нэг юм явьж байгаа. Би нэг хараад бас гайхчлаасан. За одоо энэ дээр бас ингээд дахиад ингээд явьж байгаа. За одоо ингээд бид нар ингээд энэ 126 дээр ингээд санал нэгдсэн гэж байгаа. Тэгс те. Одоо энэс нийлэхгүйсэн чинь одоо ингээд нийлээд эхэлж байгаа. За одоо би нийллээ гэдээ ойлгоо явьж байгаа. За тэнгуут одоо манай зочин энд одоо энд ярьж байгаа. За одоо ингээд 108 102 хүртэл гүшүүнтэй байх санал хилж байна гэд. Яг бас 126 хилэхгүй байгаа. Батэрдэн уушаа тэгж хилэхгүй байгаа юм те. Дээдлэн лимит нь 120 гэж бас хилээд тагч байгаа. За тэнгуут энэ ардлаан болохоор одоо ингэж байгаа. Ингээд байгаа да. Дэмжээд ингээд эхлээл те. Уул нь чи хэсэргүүцчихсэн шүү дээ. Сахиныг бол. Одоо ингээд дэмжээд ирж байгаа. За батэрдэн гүшүүн бас яг намаас ажиг эсэргүүл ингээд юм явьж байгаа. За энэ одоо бүр нэг тийм өөр нэг байсуу гараад ирж байгаа. Та нар харж байгаач. Энэ хүн одоо бүр өчтөр бүр сэгэрлэгтэр хилэн лээ. Би бол өстө энд бол оролцохгүй моролцох. Энэ бол алт бол маш том хулгай болно шүү. Та нар өөртөө учраа орлоо. Миний сайд нь бол устрын карьер хамаагүй гэж байгаа. За одоо энэ хөдөө орон нутгийг та нар сайн нэг тойргоор явуулсан шүү. Тэгэхэд одоо ингэ ерөнхийдөө нэг юм хийсэн л гээд байгаа. Тэгвэл даван сүрэг гүшүүнгөө шүү. Хөвсгөлөд биш доромтос юм шүү. Гэхдээ тэр хүнд гарах юм үзье. Тэр хүнд хөвсөлт маш том хилгээд үзье. Маш том гарахгүй шүү. Тэнд усалж байгаа юм чи. Дуу тавиж чи мотоцикл тарааж өгөөд гарч дэглэхгүй тий. За за за. Энэ тоотой холбоотой ямар бол янз янз л яриад байна л да. Зүгээр нэг систем бас цуг яваад байгаа шүү. Тийм хүн амын тоо өссөн гэж ярьж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл 92 онд бол 2 сая байсан. 4 сая хэрлээ шүү дээ. Тийм. Гэтэ энэ механик гин яаж болох? Одоо энэ чир боломж одоо харилцаа хаал бошин шинжилгээ төхөрийн дэвшил интернет. Энэ боломж бол тэр иргэдтэйгээ сонголттойгоо харьцах боломжийг бараг хэд дахин нэмэгдсэн байгаа одоо. Тэр үед холбоо барих утасч байгаагүй. Одоо бол бүх хүн гар утастай. Бүх хүн интернет, сумын төв бүгд интернеттэй, шилэн кабел холбогдсон. Ингээ сонголттойгоо харилцах боломж энэ сонголтоо төлөөлөх боломж нь бол сонголтын саналыг энэ төрд оруулах бололцоо бол тэр 92 онд зөвлөсгөхөөр нэмэгдсэн. Тэр энэ үл тэгж одоо механикаар одоо хүн амын тоо нэмэгдсэн учраас гүшүүдийн тоо нэмэгдэх гэдэг энэ нэг тайлбар яваад байгаа. Энэ бол байж болохгүй тийм. Ер нь бол тоо их байна гэж үзээд байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг багсглаа гэхэд хэч өдөө минийхэр бол нэг 160-аас доошо нэг мажоритаар бол 160-аас доошо байж болохгүй болчиход байгаа. Яг тэгэхээр нийт одоо мажоритаараа гэдэг хүмүүсээ тараа. Танаас асуугаад байгаа зүгээр булган амигч зүр нь яг 2 мандат хангалттай гэж боддог уу та? Одоо тэгэл цааталтаа дахиад эн чин пропорционалаар орж ирнэ. Тэгээд эн чин тодорхой асуудлууд гэхэд одоогийн байгаагаар бол ингээд болоод явгүй л дээ гэж бодож байгаа байхгүй юу. Тэгээд 76 бол яг багасаа жоохон багасаад ингээд мажоритаараа бол сонголтоо хийгээд явхад бол болохгүй хэсүүл байхгүй. За, гандлог төлөөлөгч танай намын дараа нэг юм яриад байгаа л да. Одоо нөгөө энэс доош явах юм бол одоо ерөөс одоогийн энэ хулгай хуульд чи ингээд байлгаад байгаа тий. Та энэ яг нөгөө намын одоо удирц зүйлд үүдэг хүний үед ер нь санал нийлдэг үү? Бас нэг ингээд ярьсан байлээ. Одоо энэ хардаа болох ёстой. Энэ хүн болохоор бүр 126 биш бүр 150% байх хэрэгтэй шээ л да. Энэ бол энэ хүний үгс танаа намын байр суурь гэж ойлгоод байгаа. Тэглэх байх та намын дарагч намын байр суурь илэрхийлнэ. Тэр энэ тоон дээр 120-оос доош байвал эн чин мэдээж энэ судлаачид өөр өөрсдийнхөө өнцгөө тухайл тэр куб язгуурын арга гэж ярьж байгаа тийм. Тэгэхээр энд бол маш олон талаас нь ярьж байгаа. 120-оос доош тэр утгаа ингэдэг шүү дээ. 150-аас дээш хүмүүсийг 50 тооноос 50-аас дээш хүмүүсийг 120-оос доош байгаад энэ тоонууд дээр чинь хувилдаан үүсэт байна гэдэг энэ 120-оос доош байвал тийм. Энэ 50-аас доош байх юм бол бүр энэ чинь нэг баг болгож бүр ингэ барьч чаддаг гэж. 50-аас дээш байх юм бол ерөөсө бүгднийг барьч чаддаг. Энэ чинь нийгмийн
одоо тэр шинжлэх ухааны тоонууд багхгүй юу? 120-аас доош бол ер нь хувилдэнд орох магад маш өндөрсөн ч гэдэг. 120-аас дээшээ гарахаар бага болчихдог. Энэ бол тэр мэрэгжлийн хүмүүсийн хэлсүүгийг намын дараа хэлж штэ. Тэгэхээр ер нь тоо бол 120-аас доош орох юм бол энэ тогтолцоо бол ер нь хэцүү болчихно. 120-аас дээш. Тэг хэдийн гэхэлэр ер нь хэрвээ болдог бол ер нь яахлаараа сай таач гэсэн хэлж штэ. 300 болгоч л доо. Их хурлын гишүүд гэдэг чинь дарга биш ээ. Зүгээр иргэдийн төлөөлөл болж ирээд юм ярьдаг. Тэр дарах эрхийг нь аваач. Зардлыг нь болгоч. Бүр болохгүй бол залингуу болгоч. Орж ирэх хүн байна уу гэдэг. Энэ олон нийтийн сайн сайхны төлөө ажиллах юм байна. Хамгийн сэрэлгэн юу гэмдэ? Тоо танах нэг олон байх гэсэн сайн болж зарим хүмүүс те. Жилийн сонгуулиар одоо зөвхөн доор чанд биш ер нь доор ажил 10 20 л орж ирэх гэж байгаа. Яра намыг ярих гэж байгаа бол мэдээж шаар. Би дахиад энэ дэр шулуухан хэлчихэ. Гурван эрх ашиг ер нь ярьдаг. Хувийн эрх ашиг, нам, бүлгийн эрх ашиг, улс орны эрх ашиг. Энэ гуравч чинь нийцтэй байж хахад хэн ч үний төлөө ярьж штэ. Харин бүлгийнхээ яг манай намд хэрэгтэй юм чинь гээд улсынхээ эрх ашиг үгүйсгэсэн үйлдэл хийх юм бол тэр болохгүй гэж. Энэ гурван эрх ашиг гэдэг чинь энэ гурав нийцтэй байх тул бид нар ярьж штэ. Бид нар ганцхан манай намч биш. Энэ Монгол улсад энэ 90 оноос хойш 90 онд Монголын нийгмийн өөрчлөлтийн үр дүнд нэг жоохон юу гэдэг нь бол энэ гарч иж байгаа шинэ үе байж байна. Энэ үе чинь гарч ирэх энэ нэр болох нөхцөл байдлыг өөрчлөхгүйгээр бол 76 байсан бол 152 хоёр дахин л идэж явчихсан шүү дээ. Энэ нь бол тэр хүмүүсийн харддаг ч үнэн байхгүй. Тэгэхээр ганцхан энэ нөхцөл байдлыг бид нар алга болох ёстой шүү дээ. Тогтолцоог нь өөрчлөх ёстой байхгүй даа. Ёс зүйтэй хүмүүс орвол энэ их хурл, ёс зүйтэй их хурл болно. Яаж олох юм тэр хүмүүс? А ёс зүйтэй хүмүүсийг сонгохын тулд бүгд 8 наас дэвсэн бүгдийг сонгочих. Тэгээ бид нэр харуулад үгүй. Яаж ёс зүйтэй байх юм тийм ээ? Тэгээ бид нар зөндөлд ардын нам хоёр төр 30 жил хамтарж ээлжилж барьлаа шүү дээ. Яга бид нар барьж болдгүй юм дэгвэл. Тийм хууль гаргацсан юм үнгүй үсттэй. Тэгээ олон нийт сонголт хийж барьж шүү дээ. Ер нь сандаа болоод. Тэгээ тоон дээр болоод тоон дээр болоод шүү дээ. Хүмүүс хэрэгэр би төрөө их хэлсэн. Яг одоо бол яригч дахиад хэлчихэ. Асуултаа маш эвгүйгээр асуугаад байгаа байхгүй. 76 хулгай чинь энийг 150 болох юм уу гэж. Даваа сүрэн гүшүү очиад тэгэл асууж байгаа шүү дээ. Хин ч гэсэн үнийг өгөөлгүй шүү дээ. Дардчлаа. Даваа сүрэн дөрмтөөс төвшүүлээ. Хөдөлгөлөс. Уул нь бол зөвхөн нь бол Батэрдныг хаашаа өдгийг ийш Улхбаатар амиг руу. Тэгэхээр тоондоо биш. Өдөр 3 жил усалж дээ шүү дээ. Амиг дээр очиод моцикл өгч дээ. Цагаан сараар хатаг өгч дээ. Хамгийн юу гэж байна? Өөр юм хийж байгаа юм байхгүй шүү дээ. Амгийн төв дээр их хурлын гүшүүд. За, одоо бид бүгдийн зориод байгаа нийтийн хүсэж байгаа зүйл чинь бид нар бол бас энэ Дорчанд гүшүү Монгол улсын 21 аймагт явсан. Би тэрнийх нь 14 тад нь хамт явсан. Хүмүүсийн хүсэж байгаа юм ч ерөөсө тодорхой байхгүй. Нэг их судалгаа аваад авчихсан байхгүй. Юу ихлээр энэ хулгайгаас ангижраасаа нэг жоох амьдрал маань дээшлээсэл гээд байгаа байхгүй. Хүмүүс чинь хэцүү шүү дээ. Ийм л юм хүсэж байгаа. Тэгэхээр үүнийг хийхэд тулд энэ тогтолцоог өөрчлөөд хулгайч тийшээ гардаггүй тогтолцоо. Энд чинь юу гэхээр орон даяар нэг тогтолцоо хэмээн яаж энэ Монголын бүх хүмүүстэй ачаам тараах юм боломжгүй байхгүй да. Тэгээд тэр хүмүүс чинь тойрггүй юм чинь тойрог руугаа нэг юм татчих. Тэр хааг басан тэр таныг хэлдэг үнэн шүү дээ. Тэр дорнод ч юм уу тэр баян үлгээт ч юм уу нэг солинд төв барьчих гэж зүтгэхгүй л байхгүй. Харин энэ орон даяар ус даяар хэрэгтэй ямар том төслүүд байна. Үүний төлөө бид дуурай гэж хэлнэ. Үүнийг ядаж 50% бичихгүй тул бүгд нарийн хувь байх. Одоо ингэж бодож байна. Бүгд нарийнх нам мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэхдээ Монгол хүний төлөө гэсэн хөтөлбөр хэрэгжүүлнэ. Нэгд нөгөө тэтгэр үүч юм ахмадуудын. Гэхдээ доотлон $500 авахгүй бол өнөөдөр 500 мянган төгрөгөөр яаж амьдртал? А амьдрал үзэлтэй. За цалин доотлон $1,000 төвшөнд очихгүй бол Монгол улс ингэж боломсон хүчингүй болно. Бүх залуучуудад нь гадагшаа гараа явчихна. Эндүү явж байгаа эрчимтэй. Энийхээ дараа бид нар зам хэрэггүй барих тухай ярий. Хүнээ хайцсан байгаа хөхгүй юу? Ерөөсөө. За 76 байна уу? 126 байна уу? За яг тоо бол ингээд та хэд бол ингээд гол биш гэж чинь зарим нь гол гэж чинь. За ийм байна л да. Одоо зүгээр яг явж байгаа форматаар харах юм бол 76 гишүүний чинь баг 24-5 нь хотоо сонгогдчихээн. Баг 50 нь баг баран утга сонгогдчихээн тий. Гэтэл хүн амьч одоо баг тал орчим хувийн нийслэл хотод амьдраад байна л да. Тэгэхээр одоо яг нөгөө тойргийн одоо яг мандат дээр нэг шинэ хуваарьл хийхгүй бол та нар мэднэ шүү дээ 330 сумтай гэж байгаа. Би саяхан хөдөө орнуудыг авсан зарим сумд 2000 хүн амьдрахгүй шүү дээ. Зарим сумд ч тий 1700 гинүү. Бүр ингээ хүн байдаггүй. Тэгэхээр тэр сумд дээр ч одоо ингээл тэр нэг тэр 50 одоо ковид чинь нэг нэгэл тэр сум харьяалагсалж явж байна л да. Тэгэхээр би юу гэж асуух гээд юм бол
нэг л одоо ингэ гэдэг нь тоог нь их багтаар ингэдэг ингээ өөрчлөлт хийж байгаа юм бол энэ хөдөө орон нутгийн болон нийт хот хоёрын хоорондын мандат дээр бас ингэж яг хичнээн хүн амтаа гэдгээр нь бас ингэ процентлоод ингэдэг хуваарлаад одоо юу гэдэг нь 126 байдаг бол тэр чинь бараг 60 гаруй хувь нь одоо хоттод би баймаар гэж хараад байна л да. Юу гэж бодож байна? А ер нь бол яг бид нар бас энийг ярьж байгаа. 76-аас бид нар чинь одоо яг зүгээр 76 байх юм уу хэд байх юм ямар ч байсан мажоритаар ингээд тогтолцоо буцаал дахиад юунд тойрогдох хуваа штэ. Тэр үед Улаанбаатар хотод нэг жоохон нэмэгдүүлэх гэсэн бодлого барьж байгаа. Яг тэгэхээр одоо тэн агсан шууд Улаанбаатар хотод байшаад штэ. Тийм болохоор хүссэн үсээгүй нөгөө ард иргэдийн санал бор одоо пропорц бодохоор Улаанбаатар руу нэмэгдүүлэх гэсэн бодлыг бол барьж байгаа. Улаанбаатарт хэд байх вэ? Өдөө хэд байх вэ гэдэг нь ингээд дандаа өөрчлөлт. Тэгээ энэ энийг өөрчлөлт өөрчлөлтүүдийг хийх хэрэгтэй байхгүй юу? Ард бид үндсэн логтлогчтой болго юу гэж үздэг вэ гэвэл ерөөсөө тогтолцоо гэдэг чинь зөвхөн сонгуулийн тогтолцоо биш ээ. Парламентийн тогтолцоо гэдэг чинь нэг дахимтай, хоёр дахимтай хөө гэдэг. Энэ бүх тогтолцоогоо өөрчлөхтэй юм. Түүнээс энэ тоонд зөвхөн сонгуулийн хаан тогтолцоо нь ганцхан байгаа юм биш. Энэ бол тогтолцоонтой байна. Иргэдийн үсэтэйгээр түрүү ярьлаа. Хариуцлага, хяналт энэ төр алга. Тэр хариуцлага, хяналтыг бий болгоё. Олон байж бид үзлээ. Бид 3-4 нам орж ирсэн. Одоо тэр 12-аас 16 онд бол ардын нам орсон, нам хөшгөлт нам гэж ингээд орж ирсэн тийм ээ. Гэтэл ингээд нөгөө олонх зөвхөн ингээд хувилтчихад байна шүү дээ. Би энийг одоо анаар ойлгож байгаа хэрэг үү? Тэр битгээл үндсүүлийн төс эрх баригчтай харамд орчиход байна шүү дээ. Тэгэхээр ийм байдал байд болчдгийм байна. Энийг ярьлах юм бол тэр хоёр танхимтай хэвэрлэм. Тэгэхээр тэр хоёр танхимтай хэвэрлэм төв дээд танхим нь юу гэдэг вэ? Хууль тогтоогчдыг аль болохоор томилгооноос хол байлгах. Одоо тэр өндөр албан тушаалууд томилсон шүү дээ. Одоо тэр аудитын газар, авилахтай дэмжих газар энэ хууль тогтоодог улсуудыг энэ төрийн хяналтын байгууллагуудыг томилдог юмнаас хоёр танхимтай яхад яадаг юм. Дээд зөвхөн ерөнхий шүүгчийг дээд танхимд томилдог. Ерөнхий прокурорыг дээд танхим. Тэр авилахтай дэмжих газрыг дээд танхим. Үндэсний аудитын газрын дарааг дээд танхим. Монгол банкыг дээд танхим гэх мэтэр тэр төрийн хяналтын зөвлөрийг гүйцэтгэдэг бүх субъектүүдийг дээд танхим сонгоно. Бас хууль тогтоогчдыг тэр бусад тэгэл хуульдаа үүсгэсэн. Тэр хуульдаа болох биш. Иргэдээ сонгогддог юм байхгүй юу? Иргэдээ. А зүгээр дээд танхим гэдэг шиг. А энэ шинэ л ламаа сонгогдож байгаа. Одоо суман дээр үртэл одоо асуудлууд үүсчихэд байна шүү дээ. Тэгээд тийм хүнчлэний одоо мэрэгсэн хүмүүс чинь энэ дотор орж ин ялгаагүй л байхгүй дээ тогтолцоо. За тэгэхээр яг энэ тооны хот хөдөөгийн энэ хуваарлтан дээр сонгуулийн тухай хууль дээр маранаа бол аль биеснийхээс байр суурь өгсөн байгаа. Ер нь бол аль аль талд нь авч үзсэн пропорционал гэхээр хүн амынхын тоонд нь шууд утгаар. Гэтэл шууд пропорционал тавьчихна хайшаа. Бас газар нутгийн төлөөлөл байх ёстой юм ч байдаг. Тэгэхээр бид нар бол нэг олон улсын жишгээр нэг судалж байгаа нэг 20% дотор гэдэг. Тэр заагийн тавьж өгөх хэрэгтэй байна. Тэр зөрүү шүү дээ. Ингээд хүн амын тоонд хуваагаад үзсэн чинь тэр зөрүү нэг 20% дотор байдаг байхаар ч юм уу. Энэ тоогоо ярьж байгаа хуйлаа тавьчих. Яг адилхан гэдэг чинь бас болохгүй л дээ. Хатуу яг ингээд тийм. Тэгэхээр дээшээ доошоогоо тийм. Нэг 10% тавьчихд бол энэ тоонд орчих юм байна гэсэн. Ер нь бол үнэн пропорционал талдаа байх ёстой. Дараалан 2 удаа их хурлын гишүүн болсон бол дахид төвшгүй. Одоо 8 жил суудсан байж тоо тдэг болоо. Өөр ажил явууч хийлдэ. Тэн дотор одоо юугаа хийх гээд юугаа гээч тэн дотор ингээд тэмүүлэл хэрэлдэл тэн дотор байгаа юм. За. Тийм. Одоо энэ чинь зөндөө тийм хүмүүс байна. 2-3 удаа гарцсан. Нэг хийж байгаа юм байхгүй. Санаачлаад гарцсан гээдс юм байхгүй. Зүгээр л хоолны сав тэнд байждаг. Энийг болиулах хэрэгтэй байхгүй. Хоёроос илүү байж болохгүй. Нэгд. Хоёрт нэр дэвшигчнөр тойрог малтна гэж нэг юм байдаг. Одоо өнгөнд шүүд гişүүдээ тойрог малж байгаад ирлээ гэдэг. Тэр нь юу гэсэн үг вөхөр? Нөгөө сумдуудаараа юу нөгөө мотоцикла таран хадга таран дээлийн тор дурданга таран усний найр хийн хурим хийн тэргээр ингээд тойроод явдаг байхгүй юу? Их хурлын гишүүний ажил бол энэ үндсэн ажил биш. Тэгэхээр их хурлын гишүүд тойрог дээр дэвшгтээ шоодчиж дэвшдэг болох хэрэгтэй. Тэ та тэмдэл мундаг ус төрч юм бол аль ч аймагаас аль ч газраас гарч ирдэг байх хэрэгтэй. Шоодчих. Тэгэл гар. Тэрнээс нэг тойрог малчиж биш. Бид нар ийм саналтай байгаа. Тэр улс төрийн намуудыг одоо яг дахин тэр 92 онд тухайн момент алд жишээ тарааж болдгүй болвол анх бүртгүүлсэн Монгол ардын нам тэгээд яхаараа одоо сонгууль жишээлбэл нэрсийн жагсаал бичгэд нэгдүгээрт ингээд зогсохдоо мөнхөр нь хадагдцсан. Санлын хуудсан дээр. Санлын хуудсан дээр өмнөх сонгуулийн дүнгээр нь жагсаадаг болё. Өмнөх сонгуулийн дүн гэдэг бол ард нийтийн өөрсдийнх нь одоо тавьсан дүнгээр гэсэн үг шүү дээ. Энэ удаад олон холсон бол загс. Хоёрдугаар ирэмлэгдсэн бол хоёр жагс гэж. Тэгэхгүй бол одоо чинь 3 дугаарт ногоон ам байна.
Ууган хүчин гэдгээр биш. Ууган хүчин авцсан. Одоо тэрэн дээр чин дээр эрэгдэд штэ тэр 8-аа явж гин гэж. Энийг ус төрийн намыг хэзээ оч бүртгүүлснээр баг сүулдэ эн чин завхарч штэ. Одоо үнийгэл жоохон ил тод ярьж хагаад яавал жоохон шудрагаа нэг. Гэтэ яг өнөөдөр ярих сэтэж ярьж эхлэх тохиролц зарчма тохиролц чаад ус төрийн намын тухай хууль сонголын хууль дээр бол яг ингээ сайхан өөрчлөлт хийгээд нэг бид нар бол тоглоом байрсуулсан. Хүн нам бол ийм байрсуул та. За одоо бол яг нөгөө нэг нь улсын их хурл 76 гишүүн гэдэг зүйл бол эрт хүндээ алдчихад байна л та. Та түр хэллээ торогт очоод одоо энэ улгаж малаарм дуудтай ер нь л одоо итгэдэггүй те. За 150 болсон ч чанарын ялгаа байгаа мó илүү болон улгаж болох ч байгаа мó гэвэл яг хөө тэр бол бас нийгмийн бас тийж үдчих хэсэг байна. Тэгэхээр би одоо яг юу гэж асуух гээд нэгэхээр энэ одоо олон 100 мянган сонгогчдын итгэлийг ер нь одоо энэ улс төрийн намууд заавал парламент судалтай биш шүү. Парламентын гадна байгаа та бүгдэн ч хамаатай. Урд нь бас энэ юунд байсан ардын хурал те, баг хурал байсан та нар ч бас хамаатай. Бүгдэн ч надтай ч бас хамаатай. Яаж эн иргэд сонгогчдын итгэлийг дахиж олж авах вэ? Яаж иргэдийг улс төрт одоо саналаа өгөхөд одоо бас тийм хүсэлт зоригтой байх вэ? Ирээдүйдээ маргааш та тий өнөөдөр 2400-о талах маргааш 30000 гэж хүн шоконд орохгүй нь төлөө өнөөдөр бүхний махны аав гэд 20000 гэж шүү дээ. Тийм биз дээ. Та нар мэдчихлээ гэж юмны үн ямар яаж нэмэгдэж байгаа вэ? Манай яг миний хүн залхуучдын гол зорилго одоо ерөөсө солонгос хөвж ажил хийгээд нэг хуучин хоёр өрөө байраа аваад нэг Япон хуучин авт машин авах тийм л мөрөөдөлтэй шүү дээ. Юу энэ Америк мөрөөдөл юу энэ дэлхийг ингэж одоо тойрч одоо аялах гоё ажил мэргэжтэй болох олоолаа болж үржих өсөж үржих юм байхгүй шүү дээ. Зүгээр яах вэ? Та нар гаргалаа хэлээч. Би эхлэх үү. За товчлоо даа. За тийм их товчлоо яриа. Цаг баг. Би харин тэгж одоо хэлээд дээ шүү дээ. Энэ нийгмийг шинжлэхийн тулд энэ улс төрийг шинжлэх ёстой. Улс төрийг шинжлэхийн тулд улс төрийн энэ сонгуулийнхаа дүрм журам хуулиудыг өөрчлөх хэрэгтэй. Тэгэхгүй бол шинэ хүмүүс ирж шинэ хөгжлийг авцгардаг. Тэ 1990 онд ардын нам аргаа орсон. Үзэл сурталт нь хаагдсан. Нөгөө зөвлөлт холбоот улс тарцсан. Одоо тэгээ бид нэр яах вэ? Нагарч байгаа онлоор хөгжих үү? Ямар ямар хөгжих ингээд явж ирсэн юм шүү дээ. Тэ? Тэгэд энэ арчил гэдэг юм бид нэр жоохон боломж гээж эхэлсэн. Ерөөсөл тэ. Тийм учраас энэ шин хөгжил дэвшлиг авцрыг гэж бол шинэ хүмүүс орж ийж л тэрийг бий болгох. Тэрнээс хуучин хүмүүс хөгшин залуу хөөрхөн царайлаг муухай эмгтэй асуудал бага юм биш. Зүгээр энэ хуучин энэ олон жил энэ тогон чанагдсан хүмүүс чинь шинэлгээр юмыг харж шинээр юмыг авцрахгүй байна. Тийм учраас энийг нийгмийг бүхэлд нь шинчилье. Энэ бүх юмыг бид нар нэг юм ойлгоцсон шүү дээ. 90 онд бол бид нар үгээгүй ядуу байсан. Дэлгүүр нь хоовоосон биз. Тэгвэл монгол хүн биш та тэ 140 мянган айлын орон сууц барьж чаддаг юм биш та харууллаа. Бүгдээрээ машин унж болдог юм байна шүү дээ. Харууллаа. Дуртаа нь, дуртаа улс орон руугаа аялж болдог юм байна. Харууллаа. Гар утсгээд юм гараад ирлээ. Бүгдээрээ уцтай байж удаа. Социалист нэгэм чинь дандаа дарга нар нь л уцтай байсан шүү дээ. Бид нар аюугаа хурдан мартчих байгаа байхгүй юу тэрийг. За. Тийм учраас энэ нийгмийг энэ хөгжлийг тагаж бид өөрчлөж шинжлэх хэрэгтэй байна. Өнөөдөр Франц, Макрон шинэ улс төрийн хүчин гарч ирээд Францыг аваад явж шүү дээ. Германд Меркель ажиллаа өгөл шин улс төрийн 3-4 нам нийлээд Германыг тодорхойлоод хөгжлийг аваад явчих. Уу яагаад манад энэ хуучнаас салах гэж боддгоо? Нам байжээч парламентын тогтолцоо байна. Би даач нараас парламент үрдэнгэс юм байхгүй. Тэгэхээр бол бид нар сайн ч муу ч Монгол улс парламентын засаглалаа хөгжүүлээ гэж байл. Дарангуул оруулахгүй гэж бол намуудаа сайжруулах ёстой. Тэгэхээр бид нар бол хэрэв болдог бол энэ иргэдтэй үнэгээс ойлголмор агаа. Тэгэхээр нам уха гэдэг өөр тэгвэл гарц байхгүй юмс дарангууд л ирнэ гэсэн. За нэг за хоёр дахьтыг яах юм? Тэгэхээр энэ хүмүүс чинь одоо нэг иргэн байна тийм ээ. Энэ иргэн ингээд би одоо ийм үсэл баримталтай байна. Ийм бодолтой байна гэдэгт нь тэр бодлыг ярьдаг нам тэнд байж ах хэвээр дэмжих нам. Тэхийн тулд пропорционал тогтолцоо чинь өөрөө тийм юм ярьдаг боломж олох юм. Тойрог зорго сонгогддог бол тэр чинь ирээр хураврын байгаа штэ. Тэрэн дотор чинь жинкээ одоо нэг яриад байдаг социал демократ нам гэдэг үзэл бодлоороо гарч ирэв. Бид нар одоо нийгмийн багш нарын эмч нарын эрх ашиг ингэж хамгаалдаг намаа гэдэг ялгарч эхэлнэ. Энд чинь томоороо нэг тогтцоо байж байгаа. Хэрвээ тэр дотор залуучуудын дунд нь өөрсдийн өмгөөлөхгүй үзэл бодлыг нь дэмждэггүй таардгүй байх юм бол хоёрдугаарт нийлээд нам байгуулахыг маш боломжтой. Ямар шалгуургүй болох хэвчэ. Юу сонгогчдын 20 мянган 1 хувийн буюу 20 200 мянга чөлөө хийчих болох одоо 20 мянган гар үсэг авчиж одоо тийм үнцэн үйлдэл чинь тийм явж байгаа шүү дээ. Ийм энэ дэлхийн хөгжлөөс ухарсан юмнуудаа хурдан авчиж утоп тий. Утоп энэ байхгүй. Тэгэхээр ерөөсөн нам байгуулж болох эрхийг нь нээлттэй тавьж өгөөд тэг үнэхээр тэр одоо байгаа улс төрийн намууд нь
тэр үзэл бодолтой нийлэхгүй шинээр нам байгуулах хэрэг маш чөлөөтэй байх л да. Гадаа чинь тэр ардчсан гэдэг дуусах чинь бүгд л тийм байна. Тэр үрдэн. Тэгээ бацаа хэлэх юм бол нэгдүгээр намуудын нэр хүнд бол дээшлүүлэхээр энэ ус төр гэж байгаа юм бол таны ярдгаар энэ дээр ажиллах ёстой. Хоёрдугаарт тэр тогтолцоо. Ийм учраас бид нар тогтолцоо. Хамгийн гол нь энэ пропорсал тогтолцоо орж иржээч. Тэгээ гуравдугаарт залуучууд нь ч бай, хэнийн ч бай, тэр яриад байгаа малчтан ч бай, нийлээд намаа байгуулах ийм бололцоо маш чөлөөтэй байх хэрэгтэй. Энд дээр би ганц нэмэлт хэлчихье заая. За, давчгаа. Би сая хэлэх гэж ирсэн. Бид нар сонгуулийг 14 хоногт хийчихэ. Сонгуул гэдэг бол ард иргэдээ улс төрийн боловсрол олгодог ажил байхгүй юу? Сурталчилгаа хийж. 14 хоногт Монгол шиг ийм том газар нуттай газар ямар улс төрийн боловсрол олох гэж байгаа байхгүй. Тийм учраас өнөөдөр манай иргэд улс төрийн боловсрол дутаад байна. Ярьж байгаа хэлж байгаа юм. Тийм учраас сонгууль энэ улс төр чинь хоёр сар болго хулгайл хуурал гарч штэ. Хоёр сар сайн юм энэ бас ярьж хэрэгтэй. Дандаа муу юм ярьж болохгүй штэ. Тэгвэл миний мэдхэд энэ хулгайг одоо өнгөрсөн 4 жилийн сонгуулаар тэрний дараа чи одоо энэ 3-4 жил хулгайл ярьлаа штэ. Өөр юу ирсэн? За. Өөр юу ирсэн? За энэ тэгэд би энэ дэр ганц юм хэлэх гэдэг штэ. Сонгуулийн хугацааг 14 хоног бишээ. Ядаж 2-7 хоног. Энэ улс төрчид явж иргэдтэй уулзаж үзэл бодлоо очиж ярьж хилцэж улс төрийн тээ боловсрол Америкт бүтэн жил хийж штэ. Сонгуулаа. Манайхан ч нөөстө хүмүүсээ харахгүй ялгаж хаад саналыг авчих гээд байгаа хөөхгүй. За одоо цаг үеөр болж байгаа. За энэ намуудын улс төрчийн үндсэн нэр хүндийг одоо яах вэ? Яг оо ер нь бол одоо намгуугаар сонгуульд орох гэж бас юу байх вэ тий? Тогтолцоо нь юм. Нам бол орж таар. Тэгэхээр намаасаа ямар хүн сонгогдоод орж гарч ирэх юм бэ гэсэн энэ тогтолцооноосоо бид нар ерөөсөө бүх зүйлээ тогтолцооноосоо л харахгүй болохгүй байхгүй. Би одоо Монгол Ардын нам дотор жигүүр байгуулалцаад явж ийлээ. Энэ том нам дотор бас сөрөг хүчин болоод явна гэдэг чинь бол бас амаргүй асуудал шүү дээ. Чанга асуудал. Тэгэхээр тэр дотор босоод явж ирсэн, тэр дотор яриад явж ирсэн. Бид нар болсон хүчнийхээ асуудлуудыг янз бүр гээд болсон хүчин шил сонгохоо одоо дүрм журм гээл юмнууд хийгээл явж ийлээ. Гэтэл тэрий чин дагаад намын даргаыг дагдаг, намын даргаын ойролцоо байж идэг ч юм уу хүрээллийн хүмүүс нь хүссэн үсээгөө орчдөг л байхгүй да. Тэгээд тэр нэр дэвшээд тойрогтоор яваад очвол яахан яваад очсон юм чинь ямар нэгэн байдлаар гарддаг л байхгүй юу. Тэр мөнгө төгрөгө цацдаг л байхгүй да. Тэгэхээр хүнийг хүнээр нь солино гэдэг бол шинчил бол биш юм шүү. Одоо сахалтай хүнийг сахалгүйгээр нь гаргах чи өндөр хүнийг намхнаар нь сольч чи одоо тарганыг бурхаагаар нь сольч чи ингээд энэ бол шинчил биш байхгүй юу хүн сольж таа бол хүн ярина гэж сольно гэж яриад байгаа байхгүй дэ үгүй байхгүй да сольох болсон бол бид нар энэ 30 31 жил сольчих нь яасан юм бэ яагаад дандаа сонгууль болгоноор тэгвэл хүмүүс нь солигддаг очоод унцдаг тэгэл унах хүнд бол нөгөөдхөө гаргадаг энэ нэг жоохон мөнгөтэй ингээд түлхдэг энэ нэг жоохон нутаг орондоо танил ингээд түлхэж ингээд явсаар байгаа өнөөдөр тэр чинь өөрчлөлтэй шүү дээ харин тэр чинь өөрчлөлтөөл явж дээ шүү дээ нэг юм хідэн талаас нь яриад байгаа байхгүй да тэр наа дайралтаа зогсооч тэгээ хамгийн гол нь одоо ийм тогтолцоогоо бид нэр өөрчилжөөж бид нэр энэ нийгэм чи өөрөө зөв зүйлөө орох байхгүй да тэгээ энийг л яриад байгаа бид нар нэг зүйлийг хідэн талаас нь яриад дээ шүү дээ намын мөрийн хөтөлбөр хэсгийн газрын мөрийн хөтөлбөр хэрэгжилтээр нь намайг үнэлдэг дүгнэдэг а тэгэд утлаа амлаад огт юм хийгээгүй бийрүүлээгүй тэр намайг одоо хариуцлага хүлээдэг сонгуулаар ийм тогтолцоо байхгүй бол одоо яаж утлаа амлаж юм татвар одоо ардын намайг бисгүй хэлээд зөвхөн ардын намайг муулж байгаа юм шүү татвар нэмэхгүй гэсэн яаж нэг авилгаал унтсаалык байхгүй болгоно шударга хасыг тогтоом төрд итгэхэр төмний итгэлийг дэвшүүлсэн өнөөдөр хамгийн доод хэмжээнд дэвэрлээ ингээ биелгдэхгүй шүү дээ биний ардчсан намтай адилхан ардын намтай адилхан тэгэхээр яагаад энэ намайг яг бохир улсын боловсролыг иргэдийн сонгогчдын нэгдүгээр дэвшүүлэл хоёрдугаар нь намуудыг хариуцлах тэг амлалтсан амлалтаа биелүүлдэг үнэн ам ажил хоёр нэг байдаг Монгол улс ягаад юм мөнгөний сонгуулиор явдаг болчихвэ гэвэл Монгол анханасаа буруу явсан коммунист пост коммунисторнууд бүгд коммунист наа ирэх байжсэн коммунист намуудаа тараагаад дахид зохион байгуулаад явсан нэг гараас хэлсэн гэтэл Монгол тэгээгүй одоо баруун Европын бүх улсуудыг хар бүх коммунист намуудаа тараагаад тэр үндсэндээ дахид байгуулаад тэгээд хөрөнгө мөнгө нэг адилхан зохион байгуулалтын адилхан гэтэл хуурсан социализм үед бэхжилсэн бүх материалыг баастай тийм ээ орон суустай машинтай юутай ийм намтай шалдан юучгүй ганц компьютерчгүй тийм намууд өсөлж эхэлсэн 90 оноос хойш энэ байдал бол энэ намуудыг мөнгөний хойноос мөнгөтэй хүмүүсийг түүж авдаг ийм юмруу шилжүүлсэн ингээд мөнгөтэй хуурчд юу хийдгий ханд өргөд улс төрийн намуудынхаа нөгөө нээлттэй байх асуудал. Дотоод ардчлаг байх бол хэлэн тий. Дотоод ардчлаг байх. Намуудын тухай хуулийн чинь энийг л оруулж ирэх хэрэгтэй. Тэгэхээр ийм байдлыг л устгаагүй цагт энэ болохгүй. Ягаад Монгол улс өгчихгүй байгаа юм? Тэр шалтгаан нь тэр. Тэгш ус араас эхэлсэн. Тухайл ардчлсан нам гэж юутай байсан юм? Ганц унаачгүй, ганц компьютерчгүй тийм нам байгуулагдаад
ийм хүчирхэг намтай тийм ээ сум бүхэнд контортой сум бүхэнд машинтай ийм хүчирхэг намтай яасан хороо болгонд одоо юу контортой ийм хүчирхэг намтай ингэж өрсөлдсөн учраас тэгээс үүлдэ яасан аргагүй ихэнх нэг амьдрахын тулд нөгөө мөнхтэй ус өдрөө хандж гэлсэн за ингэж мөнхтэй бол тэр үзэл байдал үнэт зүйл ерөөс амаг та дөрөв юу ярьла тийм одоо үний өсөлттэй холбоотой асуудал ярьла үнэхээр ярих хэвээр асуудал мөн мөн а хэрвээ үний өсөлттэй холбоотой асуудлуудыг сонголтоо ойлх юм бол бүгдээр өвнийг өстой доош нам буулган салан дээр өөрчлөл буулган гэдэг нь ороод болохгүй л да. Тийм биз дээ. Тэгэхээр чинь энийг хамгийн гол нь тэгж амлдгүй, тэгж боломжгүй болох юм гэдгийг бид нар хийх хэрэгтэй. Тэгээ одоо их хурдтай орохын тулд амлах. Мажоритар гэдэг тогтолцооноос бид нар мажоритар гэдэг тогтолцооноос бид нар салж байгаа нь энэ байхгүй да. Тэгэхээр эрхчлийн сонгуулийг бид нар сайнч мууч хийх ёстой. А гэтэл тэр маань улс орны нөгөөчтэй байгаасаа тэгэхгүй бол Эрхчлийн сонгуульд ард иргэдийн итгэл алдархал юм бол дахиж улс төр санал өгөх хинч байхгүй учраас бүгд цолоонс руу ч юм хаа нэгтээ явдаг баг. Эсвэл ер нь бол энэ Монголд улс Монголын улс төр бол хинч сонир биш болоод хувьч болов гэж бодож байна. За тэгээд өнөөдөр хэлцүүл хэлдүүлээ бас ингээд нөгөө төгсгөлт нь та дөрвөн маань ингээд нэг минутанд багтаагаад хэлцүүлээ дүгнээд нь хэлээч. Өнөөдрийн сэдв бол мэдээж үнцүүлийн өөрчлөл, сонгуулийн ойлмог тогтолцоо болон гишүүдийн тоо гэж хэлдүүлээ ярьж торойл яриад байж тээ нэг нь ярихаар яах аргагүй нөгөө өдрөө нөгөө өдрөө гусаал орчих юм тий. За таны зөвлөгөө дөрөв дээр тусахч байна. Тэр зөвөр өнөө Монгол улсад бий болсон энэ улс төрийн засгийн хүндрэл гашуудлал энэ хариуцлахгүй байдлыг засахын тулд төр бидний үндсэн хуулагтай холбоо бол ерөөсөө хариуцлах хяналттай тийм парламенттай болё. Парламентийн хяналт өнөөдөр улсын их хурлд хэд их мэдээ төвлөрөөд тэр их мэдээсээ бол одоо энэ ачаалгүй гэж Өнөөдөр улсын их хурлын гишүүн гэдэг засгийн газрын гишүүний ажлын зам чөлөөгөөр хийдэг тийм ажил биш байхгүй юу? Өөрөөр хэл дахрад байлтай байх. Тийм одоо ажилгүй хүн байдгийм уу засгийн газрын гишүүн гэж? Улсын их хурлын зам чөлөөгөөр засгийн газрын гишүүн хийж болох юм уу? Ийм байдлуудаас болоод одоо өнөөдөр шиг ачаал ихтэл улсын их хурлын гишүүдийн тоо цоож जैन энийг ийм ярианд орж байгаа юм аа. Тэгэхээр үндсэн тогтоогчдын холбооных нь бол яаж үздэг вэ гэхээр ерөөсөөр хяналт иж бүрэн өөрчлөё үндсэн хуулиа. Тогтолцоогоо өөрчлөе парламентийнхаа. Хяналтын механизмаа бий болгоё. Зөвхөн сонгуулийн тогтолцоо бол энэ тогтолцоог өөрчилж байгаа юм биш. Сонгуулийн тогтолцоог өөрчлснөөр тоог нэмснээр энэ төрийн тогтолцоо өөрчлөгдөж сайжиччихгүй. Яг хүмүүс мэдээ дэвшил болно. Тэгэхээр борцоо систем энэ төр ороод ирэхээр бас дэвшил болно. Би ярьж байгаа тэр гүшүүдийн саналтай санал нэг байна. Гэхдээ энэ асуудлыг 100% илүүрэн шийдэхгүй. Энэ хариуцлахгүй байдал, энэ хулгай зэлгий, энэ бүхнийг энэ тоон олшоод яаж шийдэх нь таг байгаа байхгүй. Яаж энэ хянах вэ? Яаж энэ хулгай таслах зөксөх вэ? Тэр нүүрсний хулгай, тэр хөвглийн махны хулгай энэ бол сангуудын хулгай яа тасн зогсоох хэрэг тодорхой юу байхгүй. Тоо гүшүүдийн ингээд 126 болсноор яах юм? Яагаад тэр хариуцлахгүй байдал шиг ингээд зогсчих юм гэхээр өнөөдөр нэг юу хэлж байгаа хүн алах. Гэтэл одоо ард түмний нэрийг үржил ирээд шүү дээ. Ард түм дэмжиж байгаа гэж одоо ардын намын ерхий нэрийг бичих дараа чи ард түм дэмжиж. Ард түм дэмжиж байгаа гэдэг бид нар сая юунаас харлаа л да. Нөгөө усын хэрэглийн гүшүүд хоёртой бид нар бүр хэлж байгаа шүү дээ. Энэ заалан сууж байгаа хүмүүсийн за баг нилээд нь төрийн ажилтнууд шүү. Бид нар цаанаасаа зүгээр дэмжиж байгаа гэдэг чинь зүгээр даалгавартай ярил дэмжиж байгаа гэдэг үг хэлж байгаа болохос энэ бол иргэдийн төлөөлөл иргэдийн санал биш шүү төрийн албаа гэж шүү гэж зөндөө олон улсын зэрэг хэлж ирсэн тийм ээ энэ байдлаас харахад энэ ард нийтийн санал асуудлаа шийдвэл яасан юм бэ гэж ер нь бүхнийн санал асуудлаа референдум гэж хэлээ түүнээс референдум түүнээс одоогийн энэ хилсүүлж байгаа байдал бол ард нийтийн санал асуудал асуулга бишээ энэ амин чухал асуудлыг өөрөөр хэлбэл бидний хойч үеийн амьдрах ирхсэн орчинг л бүрдүүлж байгаа байхгүй одоо гол их сургуулийг бүрдүүлж байна шүү дээ. Ийм хариуцлагатай юм дээр бид нар хариуцлагатай хандсаая. Иргэд бол хэлээд байгаа шүү дээ. Ерөөсөө энэ ард түмний асуудал биш шүү гэж олон уулзалтуудаар хэлж ийн л бид нар цаашлаар яваар харсан. Энэ бол иргэдийн төлөөллийн үг биш шүү. Энэ гарын сууж байгаа асуудын хэдэн хувь тэр төр нэг юм ажилтнууд захиалгаар имжлэн гэж хэлж байгаа. Захиалгаар тоог нь хэлж байгаа шүү л хэлж байгаа. Ийм л юм. За. Зэ ард иргэд маань юу өсдөг вэ? Ард иргэд маань одоо 76 гишүүн сайн хүн сонгогдож сайд гэж хүсэж байгаа шүү дээ. Тэгээд сайн хувь гаргаж ирээсэ энэ улс орныг аятайгаа авч яваасаа гэд хүсэж байгаа шүү дээ. Ганцхан зүйл л хүсэж байгаа. Шудраг байгаасаа гэж тийм үү. Тэгтэл одоо бидний хувьд бол одоо 92 оноос хойш өнөөдөр хүртэл ер нь байдал ямар байсан. Эсвэл ардын нам авдаг, эсвэл арчсан нам гарч идэг. Улаан ялдаг, эсвэл цинхэр нь ялдаг. Ингээд бид нар 31 жилийн одоо ингээд өнгөрөөлөөл шүү дээ. Үндсэндээ бол намуудын тогломч гэдэг юм одоо ийм байдлаар л үгүй юу өөрчлөгдсөн. Нөгөө хулгай зэрэг өөрчлөгдсөн. Өөрчлөгдөөгүй. Ардын нам байлаа гэд одоо гайхалтай уусна уу? Бас нийгэм нь өөрөө ийм л байж идэг. Арцсан нам гарлаа гэд гайхалтай уусна болоогүй л байж идэг. Хулгай зэлгээ хийлээ.
арсан намч ба, ардын намч ба хүмүүс нь одоо ингээд бас телевиз хараа зүгээр харж байгаа шүү дээ. Духан дээр цэнгэр тамхтай хүмүүс тэр шүүхийн танхим дээр сууж ил байна. Духан дээр улаан тамхтай хүмүүс тэр шүүхийн танхимд айдлан сууж ил байна. Гэхдээ эн чинь өөрөө тогтолцоо болохгүй болчиход байна шүү дээ. Тийм болохоор одоо юу гэж юу гэж хэлэхэд тогтолцоогоо хэдүүлээ өөрчилье. Ард иргэд маань юу үсэж юмхээр чудраг байдгийг хүсэж байгаа шүү дээ. Тэгэхээр хяналттай тогтолцоо, бие биенийгээ хяндаг тогтолцоо, холимог тогтолцоо байх нь бол зайлшгүй гэдгийг бол одоо өнөөдөр иргэд маань бол ойлгож байгаа шүү дээ. Хоёрдугаар 76-аг бол 76 удаа чигч бид гэмээ 76 үйл бүтэх нөхдүүдийг одоо хоёр дахин ихсгчнэ гэсэн ойлголт яваад байгаа шүү. Үгүй шүү. Дөрөн жагаач бас хэлэх шиг боллоо. Бид нэр нэгдүгээр тулуу зүгээр саар мөч одоо жишээ нь эрх мэдлийн одоо юм юм доо гараад үрээд байдаг гişүүд нь одоо эрх мэдлийн ихтэй ихсээд байдаг. Одоо түрүү хэллээ шүү. Хөгжингүү орнуудад бол дугуй нь аль гудамжаар явж байгаа шүү. Ийм байдлаа бид нар орохгүй бол энэ тогтолцоож ийм байдал оруулахгүй байгаа байхгүй. Улсын хурлын гишүүн боллоо гал ээ бурхан минь гэдэр гал тэгэл нэм нэхэл өгөн готон гар дээр нь тавихаар энэ шиг сайхан хүн байхгүйгээд ингээл явсараагаад нөгөө гишүүдээ хүнлэн болохоор компьютер робот биш шүү дээ. Хүнлэн болохоор дээшээ тэнгэр лүү гаргаад тавьчихж байгаа үнэн шүү. Тийм болохоор энэ тогтолцоог бид нар байхгүй болох хүн зөвхөн ойл тогтоох боломжоор орж ирэх. Одоо жишээ нь манай намаас одоо сая бүр механикаар юм улаан зураас татчихжээ шүү дээ. Одоо эрх ашигын зөрчилтөө бол тийм үү эрх хэсгийн зөрчлийн тухай хуулинд болоод өөрчлөлт оруулж байна. Энэ дээр хэрвээ мөнгөтэй төвөрхтэй хүмүүс байдаг юм болоод бизнесээ хийгээд яваа. Битээ улс төрлөө орж мөнгө төвөргөө зарцуулаад ингээд санал худалдаж аваад яваад улс төрлөө битээ утгалдаад битээ гараа идэвхтэй эрх хэсгийн зөрчлийн юмдууд үрээдэй гэсэн юм бүр хүссэн хүсээгүй механикаар өөрчлөлт улаан зураас нь татаж хуулинд өөрчлөлт оруулж ирж байна. Чи аргаа варсан л асуудал байхгүй. Тийм амдрил ойр болох гэх. Тэгэхээр одоо үндсэндээ бол бидний энэ холимог тогтолцоо бол зөв хожимог тогтолцоогоор хэлбэл ингээд явах хэрэгтэй гарц тийм явах хэрэгтэй а хожимог тогтолцоогоо байлгах юм 50-50 дээр миний барьж байгаа бодлогоор 50-50 байхын тулд 126-аас бас яг нь 120-аас бол буулгамааргүй байгаа. За бүр буулаа гэдэг тэр нэг 108-аас одоо буулгамааргүй байгаа. За тэгээ энэ тогтолцоог нэгдүгээр авах хэрэгтэй хоёрдугаар бид нар төрөний ярьжсэн сонгуулийн тухай хуулинд зайлшгүй өөрчлөлт оруулах хэрэгтэй. Тэр сонгуульд одоо мөнгө төвөрөг цацдаг мастагч байдаг юм уу тэр одоо босгын өндөрсгөл байдаг юмыг болох хэрэгтэй. Дээрээс нь одоо улс төрийн намуудын дансын шилэн болох асуудал орж ирээд одоо шууд намдаа одоо ханди өгчдөг тэрвэрэ ирэх мэдлэн давмгаалчдаг эсвэл одоо нөгөө спесиг жагсаалтан дотор дээгүүр ордогч байдаг юм уу ийм нөхцөл байдлын би одоо үгүй болгосон улс төрийн намуудын тухай хууль өөрчлөлт хийх хэрэгтэй ил тод болох хэрэгтэй сонгуулийн тухай хууль хийхтэй тэгээ хамгийн гол үндсэн хуулинд орж байгаа энэ тогтолцоо бид нар ард иргэд маань бол дэмжиж явах зүйтэй тэгжээж бидрийн энэ одоо шинжлэх асуудлууд одоо хийгдэнэ а тэгээд процедурын жижиг асуудлууд зөндөө байгаа. Бид нар сая ярьлаа шүү дээ. Энийг бол дараа дараагийнх нь асуудлууд орж ирэх хэрэгтэй байхгүй дээ тий. За. За тэгэхээр нэвтрүүлгийн төгсгөл одоо хүслээ л хэлээд дээ тийм ээ. Би ямар тэгээд шийдвэр гаргаа сууж байгаа одоо их хурлын гишүүнч биш юм чи. Юу ихлээр. Яг оо ингээд үнэхээр энэ өнгөрсөн 30 жилд бид нар болсон юм зөндөө байгаа. Болоогүй юм ч байна. Ер нь юунд нь хүмүүс өхөндөө байгаа гэхээр үнээс илүү сайн байж болох байсан юм а. Ягаад гэвэл тэр айлын хүүхд гэдэг шиг бид нартай адилхан их суусууч шаал өөр болсон байгаа хөөхгүй. Тэгэд за тэгэд ард нийтийн үгийг сонсчин гişүд маань тойргоор яваад ажиллаж байгаа ингэж байна. Тэгээ би энэ дотроос яг энэ залуучуудынхаа үгийг сайн сонсосоо гэдэг л ийм хүсэл байгаа. Юу гэхээр ер нь нийгмийг өөрчлөх түүхэнд альч улсад Францын хувьсгал эдгээр хэлээр дандаа залуучууд нь босдог байхгүй. Яагаад босдог гэж энэ ирээдүйн чинь залуучуудын ирээдүй байхгүй. Тэгэхээр манай ахмуудууд маань тийм ээ ялангуяа энэ угаас энэ өөрсдийнхэн ирээдүйг өөрөөр хэлбэл энэ ирээдүйгөө өөрт нь өгөөд тий. Та нар яг юу хүсэж байгаа юм гэдгийг сонсоосоо. Тэр хүсэл чинь өнгөрсөн жилээс гаргачлаас талбай дээр гараад юу гэсэн? Ажлаа хий гэсэн. Тэр тогтолцоо олон болон юм тэрийг бол тэр нэг тэр чинь бол зүгээр арга зам болохоос үр дүн биш аах. Үр дүндээ ажлаа хий юу гэхлээр энэ хамаг юм чинь төрд гарчаад хүмүүс чинь хулгай хийгээд байна. Эрх мэдлээ ашиглаад, мэдээлэл ашиглаад хулгай гэдэг. Энэ хулгай болооч. Бид нарт энэ нэг жоохон орчин гой олигтойхон орчин бий болгоод өгөөч. Чадахгүй бол та нар боё яваач гэсэн. Ийм л юм шаардаад байна. Тэгэхээр яг залуучуудын өмнөөс ярих юм бол ийм шаардаад байна. За яаж өөрчлөх юм гэхэлэр одоо энэ хоёр танхимтай парламент эднэр гэдэг чинь. Ер нь бол бас яг өөрчлөлтөө хийхээр нийгмийн том хэмжээний өөрчлөлтөө хийхээр тухайн нөхцөл байдлаа маш сайн одоо судалж байгаа. Тэндээс ингэж дандаа алхам алхмаар хийд. Энэ бол ер нь Азийн ялангуяа энэ дорны том өөрчлөлт хийдэг угаасаа арга байдал судар дээр байдаг ч гэхдээ арга байдал нь бүр том өөрчлөлт хийж байгаа бол босгол болдго л да бүр алч хийдэг бүгдэн авчээ. Энэ бол үндсэн хуулийн тийм болохгүй. Тэгэхээр юу гэхлээр хоёр танхимтай ихэсэлүүтэ одоо нэгэнтэй нөхцөл байдал нь ийм байгаа юм чинь одоо юм нэг алхачихъя л гэж.
эн чинь тэгэхээр бид нар юу гэдэг нь тэр одоо манай ахмадуудын яриад байгаа хоёр танхимтай огт үүсгэдэг байгаа юм биш байхгүй. Одооны нөхцөл байдал дээр энэ яг өнөөдөр бол улсын их хурл дээр үндсэн хуулийн өөрчлөлт ганцхан залт ирж байна шүү дээ. Тоо тогтолцоо гэсэн. За ингэж ярьж байгаа бол за тэр тоон дээр яг үндэ бол бас тоон дээр мэдээ тэр 120-с дээш мэш байвал асуудал байхгүй. Энийг 50-50 болгочихосоо. Би одоо хүслээ хэлж байна шүү дээ. Юу хэлэх вэ одоо би? Тэгэхээр 50-50 хувиар пропорционал гаргачихсан. Үнийг мэн 60-40 биш ээ. 50-50 гээд явуулаасаа гэж. Үнийг мэн ард олон байна өөрөөсөө жоохон бодож байгаа тий. Нэрээ бүгд дээр өөрчлөлт үзье. Тэгтээ нэг 50-50 болчихсон. Яг 60-40 тогтцоогүй байгаа шүү дээ. Одоо одоо тэр зөвшөлтлөө гээд тэр сайта үзүүлж байна шүү дээ. 126 боллоо. 60-40 зөвшөлтлөө. За зөвшөлтсөж орж ирээд их хурл дээр яриахаараа та бол одоо их хурлын тэр 76 хүн чинь нэг нь энэ сууж шít 50% бол дэмжиж байгаа юм байна. Ингээд бүгдээрээ энийг 50% болгоо явуулчих хүсэл байна да. Хүсэл байна. Тэр залуучуудаа дэмжээ. За. Тэр юм байна л да. Өнөөдөр зөвхөн залуучуудын тухай их ярих. За. Дээр нь ер нь нийт тэр улс төрчдгийг хараад хад пролетарийн диктатурын тухай их ярьдаг болж. Өмч хөрөнгөтэй хүний үзий яддаг. Тэ Утм могсагараа дамжиж мэрэгжил боловсруул эзэмшхийн үзий яддаг. Өнөөдөр Европ орнд гуталчны хөвгд гуталчин л хийж байгаа. Эмчи хөвгд эмчээ хийж байгаа. Мэрэгжлийн парламентчны хөвгд парламентчин хийж байна. Яагаад энийг үгүйсгэт? Яагаад тэр пролетарийн диктатур тогтоох гэдэг байхгүй. Тэгээ нөгөө данзан бодог ачи буудаад хөрөнгөний хураадаг шиг хэдэн лам нараа устгадаг шиг хэдэн язгууртны нь устгадаг шиг юм бодоод байна шүү дээ. Тэгж бас болохгүй шүү дээ. Ер нь бол. За яа. Тэгээ сүүлийн үед энэ хитрхийн газар авч байгаа энэ байдал би харж байгаа хөндлөнгөөс. Жишээ нь за өнөөдөр та нар үрзээлийн тухай янз бүрийн юм яриад байна. Тэгвэл сая тэтгэврийн зээл хэдэн төгрөг тэгэлсэн юм? Засгийн газар. Тэрийг яагаад ярихгүй байгаа? Тэр тэтгэврийн зээл тэгэлсэн мөнгө чинь хэний мөнгө вэ? Датвар төлөгчд бидний мөнгө гэхгүй юу? Тэ мэ? Дүгнэх гээд байгаа шүү дээ. Гэхдээ тийм би энэ чинь чухал болчиход байна шүү дээ. Тэгэхээр энэ хитрхийн хоосон улс төрчдөг тийм ээ? Торхирдаг. Энэ ажилчин одоо яванда Монгол улсыг бутраах үедээ хэд хуваагдаад эн чин бид нар ч бас гадны дотны ашиг сонирхолд манад орж ирчихэд байж байна янз бүрийн юмар. Өнөөдөр фейсбүүкээр 60% нь 600 мянган Америкас National Committee бичиж байгаа байхгүй хүн дормжлоо. Энэ Монгол дотор 300 мянган хүн бичиж байна. Ингээд одоо энэ сонгуул юу болох вэ гэхээр бүр аймшигт ичмэр юм болно. Нэг ч бүтэн нүртэй хүн үлдэхгүй бүгдээрээ бие биенийг байхгүй болгоно. Энэ л үл явж байгаа. Тийм учраас, миний зүгээр бодож байгаа зүйл. Залуучууд ч юм бол авгаа авах хэрэгтэй, олон хүнтэй болох хэрэгтэй, гэр оронтой болох хэрэгтэй, амьдралаа өднө татах хэрэгтэй, амьдралын хал палыг үзэх хэрэгтэй, цэрэгт явах хэрэгтэй. Тэгээд дараа нь 60-70 хүрэхээр улс төрлөө ор. Заая. Говийнхаа амьдралыг өднө татаггүй байж бүхэн улс орныг дампуурад нурдсан улс орныг өднө татна гэдэг бүлгэр ярьцгаагаас суулж байна. Хоёр талтай авшуу бас хамаагүй бас талчуудаа. Тийм. Яасан гэж. Сүүлийн үед дарын энийг их ярьж байгаа байхгүй. Эмэгтэйчүүд хүн, залуучууд хүн, ахмадууд нь хүн биш. Одоо энэ дурслагтай хүнийг үүштэй тийм ээ. За их хурл дэвшгэ болчихжээ. Түлийн хүнийг яах хэвчтэй. Энэ хүнийг аваад засгийн газар ч юм уу зөвлөх яагаад ажиллаж болохгүй гэж. Энэ нүүрсний хулгай дээр юм элдв юмнууд аа. Дан залуучууд байсан шүү. Энд дээр нь сүүн хатаагүй залуучууд нэг тулгай хийсэн. Парламент суудалтай болон суудалгүй намууд тэгээд бас урд нас энэ парламентчаар ажиллаж байсан бас туршлагатай хүмүүсүүдийг бол бас урьсан юм а. Тэгээд харамсалтай нь арслан намаас бол надад зочин өгсөнгүй. Би утсаар ярьлаа, бичлээ. Сүүлдээ бүр утсаа авахаа байлаа. Хариу бичгээ байлаа. Бүгд одоо бидний хэлж байгаа. Нэг нэг оруулна гэдэг. Би дэвгүй нэг л юм бодсон. Арслан намаа дугуй нэгдсэн болов гэсэн чинь мэдэхгүй. Энэгээр надад нэг жоо сонирхол ойлголт төрүүлээх те. Та бүгдийг үрсэн. Яг өнөөдрийн сэдвүүрээс танаа улс төрийн хүчний талаас ямар одоо үзэл санаатай байгаа талаар сонсож бодсон сарамслаа нэрсэнгүй те. Ямар ч ирсэн. Та дөрөвт бол маш их баярлалаа те. Дараа дараагийн бас нэрсэх бас ингээд бид бас ингээд анхны дэлгэвч те. Нэг болж байна. Өнөөдөр хэлцүүлэг ямар ч гэсэн ингээд цаг 40 минутын хугацаанд бол ингээд үргэлжлээд өндөрлж байна. За мэдээж гол сэдв бол тав харж байгаа нь үндсэн хуулийн өөрчлөлт. За мөн энэ гишүүдийн тооноос гадна энэ холимог тогтолцоо зөв буруу юу ер нь урагшлыг гэдэгтэй л юм санал нэгдэж байна тийм үү? Урагшлыг акта урагшлыг учиртай урагшлыг гэдэгээр л бас хэдүүлээ. Аа ер нь бол ийм санаа нэг байна л гэж ойлголоо тийм. Хоёр плакат хийх хэрэгтэй шүү дээ. Урагшлыг цөмөрөө гээд холимог тогтолцоо гээд. За баярлалаа. За баярлалаа. За.